Hello? Okay. My stream just started, boys. Fuck. Дарсан ч унтарчдаг наацаа. Fucking bad. Fucking bad, dude. What the fuck? Ийм муухай дуурайд байгаа юм. Юу ингэж муухай дуурайд байна? Аа энэ миний бүр анхны стрим явж штэ энэ хойно. Юу ингэж муухай дуурайд нэг гэсэн чинь. Та тарах уу? Look at me, dude. What the fuck? It's so weird. Оо, гарууд орж ирж байна. Өө наг дээр үт хийхэд стримлээ хүмүүс амар гоё орж ирдэг гэсэн юм шүү. What the fuck? Нэрсэ what the fuck юм даа шээс гэдэг. За YouTube дээр баг анх удаа лайв хийж шээ. What the fuck? Oh my, 1.5k trash too. I'm going to win or what? Би одоо чи юу тоглож байгаа юм бэ? Темплар л тоглож байгаа шиг байна те. Өөр чарж нь нефлүүс юм байна. Тэр ингэж неф нөгөө нэг темплараа анти тоглож арайч фот юм. Анти тоглож ийн гэсэн. 19 оны 2 жилийн өмнөх стрим. Holy shit. Миний энэ keyboard би энэ keyboard-ыг 4-5 жил бараг ашиглаж байгаа шүү дээ. Second keyboard-ыг 1.5k immortal rank л ахгүй. Энэ хоёр өвчтэй гарууд брут мөдлөө явахгүй юм бах та. Стил уурлсаар. Окей. Win. Би яг Orgil тоглож байгаа юм байна. Botpad brute. Oh, brute-тэй carry болж идэг нэцээ. I should show on lanes. Sentiment шүү. Одооний антимат энэ л амар шүү дээ. Би очих юм байна. Алкам. Тинаг нь манай вайт хийх юм байна. Тинаа нүг хүчдэг наацаа. Oh! What a fucking game sense, dude. Triple kill. Oh, би ч энэ үед амар юм шүү. Ultra kill. Oh, yo. Nice last hitting. Holy shit. Хөө би бүр амар тоглолтог байсан юм биш guys. Wow. I'm so happy. Өрөөрөө багч та. Holy shit. Би ийм амар байсан. Би рашин дээр очиж шаардлагатай дээ. Holy shit. Чат нэг үндэ одоо үзэж байгаа та нараас хамаг байж гоё найцаа. Happy poggers, refugees close pog. Хүмүүс ингэ чат мэдээд байгаа. Одоо олонгод нараа чат rate 4. Chat rate 4 guys. Тэгээ 72 хүн үзэж байгаа гайгүй ч юм аа. Shit. Sorry, can you help me? Энэ нөгөө навшин байгаль шүү дээ. Энэ би энэ сатирч бүр амар дурггүй ёо. Арал сетер гараад ирчихэл юм бол антигарын jungle маглыг сетерийг аална гэж хэцүү шүү. Энэ тилтний юуг нь ингэж алахгүй бол би тэгтээ түрүүн сентарийн ихлэ алдсан бол rampage гэж болохоор л байсан юм. Ваа, 2 жилийн өмнөх би лаадаг гэж. Би Orgil-аар лааж байна. Лааж авах л хэвээр харчаа одоо. 14 20. Грифтүүлж байгаа л юм шиг байна да яг үндэ. Beyond godlike Flatseeker. Кюгээ удаан хийгээд байгаа юм бэ?
Клүгээ дуустал нь байлгахгүй тэнийг юм ааш энэ тэр хэсэг камерцгаа. Oh my god. Хүмүүс тийм тайлбартай тархин өгсөн хүмүүс тийм тайлбарлаж өгч байна guys. Айн шилнүүдийн тэгээд хүмүүс чатлаа ахаар за би юу гэж тайлбарлах нэлээ сонсоо илүү байж. Гэхдээ тоглолт эхэлж байна. Дараагийн юугаар үзье. Завсарлагаар үзье. This is too interesting man. Yeah, second phase. Өөрийнхөө дээр стрим үзсэн чи амар гоё наацсан яг үндэ. Окей, дараагийн завсарлагаар үзье. Блядь. Салгасан хүүрээ. 10 seconds remain. Diamonds turn to pink. I speak for the trees. Миний гоё Apex-тэй keyboard бодоо боллоо доо. Keyboard гинэ, pad. Нэг угаахаас тэгж байгаа. Харалцаа улбар ширэнгийн pad авцсан чинь улбар ширч байгаа зурагтай pad авцсан чинь амар халтралж байна. 5 seconds. За яаж keyboard руу асгах чаагүй юм вэ? Keyboard руу асгавал бүр tilt цаашаа. Гайгүй болох юм шиг байна ингээд. Яа на. Нэтэ мэдэн жаад. За TP Team Secret багуудын тоглолт хэлсэн байна. За Thunder Predator арай өөр баатруудаар драфтаа нээж байна. 10 seconds. За Nature's Prophet Earth Spirit гэдэг. 5 seconds remain. Линч нэг селфи тавьж байгаа. Тэгээд дэр нь гараа тавьчих. Тэгэхээр зүгээр юм. Ah yeah. Oh. This feels good man. Хороо мэдрэмж. It's great. Бисний хавар селфидэг тайд тавьдаг юм what the fuck. Oh yeah. This feels great man. Элен алчрыг дээрсэн тавьчих. Энэ нэрээ өвжи стор гэдэг лгүүрээс би нэг пад авсан аахгүй guys. Рекламт ч үзээ. Тэгсэн чинь надад ийм альчуур бэлгэн гэсэн альчуур. Тэгээд тийм Dota 2-ийн хараа. Энэ бүр амар гоё. Teleport scroll. Бэлгэнд. Өвжи сторийн гарууд үзчихвэл гарууд ч. Өвжи сторийн үзчихвэл thanks guys. Энэ гоё байгааз. Энэ 3500 гэлүү 4000 гэлөө. Айгүй амтхан. Тэгтээ айгүй гоё. Dota тоглож сонирхдаг хүмүүсээ л энэ бол айгүй гоё юм билээ. Гэ TP. Нэг машин бүртлгөөний зарласан юм гэнэ боо мэд. Talking wrong shit, I don't take the cringe things. What do you mean cringe? Why did you fucking cringe, man? Би таадаг аралсан cringe болохоор юм хийсэн юм аа what the fuck? 10 seconds remain. 5 seconds. First Pro PSG хэлдэг каст хийх болоо гэнэ каст хийнэ. To ban. Каст хийхгүй юм өдрөг болол хийлээ. It's fucking spicy. Каст 1000 төгрөг. Pog jump. Seconds remain. За Team Secret-ийг өмнөхтэй адилхан бангуудаа ичүү яв. Ямар ч ч Morph Phoenix-ээр бандцсан байсан баха пак 3-ыг. Мянга тэгсэг арай хамтах нөө гинэ. 700 надлуу 1000 төгрөг болгоод 700 мянга шүү. Тэгээ болоод үзлээ. Use brain дэр. Reaction дараа юу гинэ. Харин өмнөх stream fact 500 лайк талцсан байсан чи failed ч юм аа. Шунал нь ёо. Yes тэр.
Шуналтай байхгүй л. Алив бахта дансаа гэдэг. Дансаа тавиараа хүмүүсээ. Дансаа тавиараа. Dude, I'm so fucking. Би ер нь яванд амар cringe streamer болох байхаа guys. Тоглоомч. Жилийн дараа гэхэд зүгээр. Одоо үзэж байгаа бас cringe-лээд үзэж чадгаа хэлээ. You thinking what I'm thinking? What should I fucking think, man? Seconds remain. Угаасаа cringe stream штэ. Alright, dude. 5 seconds. Thank you for cringing with me. Okay, somebody fucking post the dance and shit. Radiant must choose. Enchantress. За Enchantress орж ирж байгаа тийм secret. Dyer's turn to За Tide Hunter. Tide Hunter Thunder Predators. Түшиг хажууд чинь гайгүй байх шүү. Okay, dude. Okay. That's true. That's actually true. 5 seconds. Түшиг хаач мондог хүн байхгүй. Нэр secret төжиг сая exposed болсон байл нэг кастер мэд өрмипогээ цайхангаар байлээ. What the fuck? Скринээ томруулчих хийнэ. Баг харагдахгүй нэг ч юу ийм том юм байх ч юм уу? What the fuck? Radiant's turn to What is your English level? My English level is my mom. And water snow. it is Radiant's ban. Тандраас Batrider дөрөөр орж ирлээ. Тийм бисаа. Зөвсөө ерөөсөө баг тийм бисаа нь баг react хийхгүй шахуу авчуу. It is Dyer's ban. Яа. The team secret thing. За 6 дахь банд туудахгүй орж ирж байгаа. 10 seconds. 5 seconds remain. Oh my god, so bad. It is Radiant's ban. Hello stream, welcome to my guys. Okay. За Flatseeker бандж орж ирж байна. За Timber тавчраас Flatseeker нэгтэй бандж гинөө эсвэл Flatseeker-ийн өдөөс муу баатар авах гэж гинөө. 10 seconds remain. Сиаси багууд байгаа юу гэнэ? Бага. Neon гэд нэг л баг үлдчихэд энэ одоо. Маргааш өглөө 10 цагаас тоглож исэн баха Neon-ы тоглолт. Neon-оос өөр тэнэг гэд нэг Аз баг ирсэн үү? Тэнэг нь тэгээд явсангүй шүү дээ. Lower brack юун дээр Wild card-ны тоглолтын дээр Nigma-тай хамт асигдаад явсан байгаа. Nigma Gambit хоёртой. Fnatic ч Аз шүү дээ нэрэ. Neon Fnatic хоёр үлээ маргааш шүү. Хоёр Аз баг нь хоорондоо тоглолцох чи яах юм бэ? Тийм биш тэ ямар хэлээ. Үлцэн хоёр баг нэг асах нь шүү дээ. Неон гэж неогийн баг мөн үгүй яг хоёр хүн дараалаад сууж явах. Неон гэхдээ Fnatic-ийг барах болов. Seconds remain. Тэнийг League of Legends сайн гэнэ. Seconds remain. Legends дээр бүр League of Legends дээр. За Тандраас дуусаа баан орж ирлээ. Your donate what? Oh, I'm retarded guys. I'm retarded. Би саралт компьютер старт хийгээд алерт асаахаа март.
I might have got some donations, guys. Та нарын сүүлчийн драфт удахгүй орж ирж байгаа. 10 seconds. Cringe no joyful fairness 1000 төгрөг. Хүний хүн байгаа юм үнэлт суралтаа гинэ. Тийштэй guys. Хүний хийж байгаа юм үнэлт суралтаа гэж төрөх гэдэг нь шнэ. Та сураач. Are you cringing dude? Голомтын донет. Би тэ голомтын данс. Oh my god, кармал. Oh my god. Let me check my голомт here. За тандрын last pick 5 секунд үлдчихэд байгаа юм байна. За кармал. Life stealer. За эмэнзгийн life stealer. За өчигдөр VC game-тэй тоглоход. За LGD-тэй тоглоход нэг савсан шүү дээ. $0.70 $0.35 Everyday stream please хэд нэг зуны би нэг голомтын юм гэж харж байгаа юм шүү дээ. Thanks guys. Donation болсон. Голомтоор donation болсон хүмүүс thanks guys. Голомт check bro. Yes I checked Travis man. Best of 3 тоглолтод байгаа шүү. Одоо нэг main stage руу орцсон учраас ялсан ялагдснаа ерөнхийдөө бол ягаад шууд шидэ явчихж байгаа. Ядагцсан мөн лаврлуу на лаврда ялагдвал шууд хасагдал. Ялал өргөжлөлтөд тэмцээн өргөжлүүлээд анаалтар гэсэн үг. Group stage юу өндөр лонгод Group stage-ийн тоглолт wild card-ийн тоглолтууд дээр болохоор оноод хүжсэн болохоор Best of 2 тоглолтод яваадсан байхгүй. EG өглөө Fnatic 2 нэлцсэн байл. EG айгу хүчтэй л. Юу Ice X бага 2 нэлтж удаа тий. Webcam арилгач. Одоо Dota-гийн дуу зүгээр байгаа хаа тий. Сая юу CD quality болчиход хийдсэн юм аа нэг юм дээр. Settings дотор. Windows settings дотор. Эндээс хэдэн багийн TI-д орох юм гэнэ. TI оноо цуглуулж байгаа. Эндээс хэдэн багийн TI-д орно гэсэн юу бол байхгүй. Гэхдээ эдгээр л баг эргээд цуглах магадлал өндөртэй. Нийгма яг юу болсон юм болоо гэнэ. Нийгма нэг хүнээ гаргаж эсвэл нэлийн том roster change болж магадгүй. Зарим нь retire хийгээд. Миний бодлоор Kuro одоо баг retire хийж магадгүй баха та. Мөнгө кармал. Соло юм өрнцөө өсөхгүй болохоор. Юу танзрын donation thanks man. Feel recent donation авах хэрэгтэй гинэ. Окей man. Энэ жил TI болох байхаа. Болно л гэж бодож байна. Энэ 100 болох юм болов. За, position-ыг carry абада орж ирж байгаа юм байна шүү дээ team secret-ээс. За, carry абада авсан шалтгаан гэх юм бол юутай учраас мөнгө кармал өдөөс тоглож байгаа учраас carry абада орж ирсэн байна. Тамка thanks man. Thank you dude. Are you okay? It's looking spicy. Are you okay? It's looking spicy. Ундаа хасахад бүр заваарсан юм гэж л. TI-аар 8 сарын 23-нд гисэн байлаа. Төдийд л гард юм дөө ер нь TI чинь болт юм дөө гард юм ч гэж. Тэр үед карантин мөрд өөлчлөх хаа. Сантасар дээр ч юм уу ивент зохиогоод хийх байхаа. Мөнгө кармал. Олон өдөд юу карантин гайг болчих сансар дээр бас юм хий гэж бодож ийсэн. Өдрийн цагаар юм чинь. Болсонгүй да. Тэгэхээр thanks man. Мессеж ч надад харагддаггүй юу болж байгаа болоо болохоор.
За 0 минутын дайм болох боломжтой. За Leo Style mid bot trader тоолж бол Frank offlane Furion. За Badana гол явуулчих юм байна. Гараад ирсэн. Ролдод орлоо. Moose. За юу гүйтсэндээ юу болох гэдэг тактик Moose руу дайрсан first blood Moose дээр хийх бүрэн боломжтой. За Tandraхан. Багийн хаандыг зүгтхаас аргагүй болсон. Киллерс техник. 30 seconds and counting. Мөнгө кармал. Thanks man. What the fuck is that? Dude? Тандер предаторын Батрайдер айл болох. It all comes down to Абаданаас болтуулаад тоглоё гэж үзэж байгаа юм байна. Киллерт техник. За сай крипе явуулаад ташиж чинь ямар тач. Тэмэзи. Тоглолт түрээд ирсэн. За гүүхэн үү энэ чигээр тоглох нь хэдэл юу ч гэсэн харцгаая. Хоёр тийш солигдоод гүүч магадгүй. За гүүх гүйцчихэл юм байна да. За батуу байна. Апато энэ лэнд арай илүү байж магадгүй баха. Самсаж Gold Frenzy ороод ирэхээр юу болох нь мэдээгүй. Мөнгө кармал. Thanks man. Таймэнзиг ихнээ шууд Facebook. За гүүцэндээ хоёр тийшээ кармал. Leo Style зандаа матон батэ таарсан. Таймэнзиг. За түрээд ирж байгаа. За нийлэн гүйлтгэндээ хоёр тал руугаа. За буцаад гүйсэн заа. Leo Style одоо бараг буцаад гүйчих байхаа. Доошго TP дичиж болох юм бас хоцорч гүйж байгаа учраас. За MGC position 5 tight under тоглож байгаа. Энийг үл яриаг. Дуртаг өнгөрсөн байна. За Leo Style буцаад гүйцэндээ. Готлэрч байгаа маань айгүй гүйж байгаа учраас. За MSI бас гутал авч байгаа гэж бодож байна. Мус. Кармал тавьчихж байгаа даа. Ханаадсан. has been killed. Radiant's courier has been slain in cold blood. За мус өрнө шэрс тоодохгүй. Leo Style. За чимэтла хайж үзэж ин замдаа нэг. За ингээл гүүгээл тоглоодох юм байна дөө. Сая 3 level хүрсэн байгаа. MNC 3. За Leo Style 2. За Матомба баг 4 хүрж идэг. За энэ хоёр тийш гүүж байгаас Матомба нилээх ялаад нөө та. За нэшигэд бол энэ дээгүүд авгүй явчихж байгаа Frankie-ээс. Бол барагдлаа. That was lame. Leo Style ямар ч 3 хүрэх жах шиг байна. Лeo доошоо шууд гүцээ MNC буцаал гол руугаа гэлдэрсэн. Зайдаар өрөөд ирж байгаа. Тэнхис өдөр кил орж ирэх боломжтой. Wilding Dead Verified байгаа. Verified гэж баг дарахгүй хаа та. Дарахгүй байгаа донсон. За. Саалын зогсоох гэж үзэж байгаа л дээр. Мүүс унлаа. Энэ яагаад ингэж байгаа юм бэ? Контрбатруудаа дэс явахгүй гэж ингэж байгаа юм л. За энэ зүйл хоорондоо TP дэлж байгаа юм байна.
За Батрайдер Тимбрийг контрлоод нөгөө талд солонгод Абадон Батрайдрыг контрлоод тийм учраас би биний контртаа явахгүй гэл ингэж яваад байна. Гэлэр за тэг 3 team secret хэлээдгээр хэлсэн. Папи л дайрсан да. Папи. За папи ч унжаах шиг байна. Гэлэр за 1 3 за папи хитрхийг гүнзгий жоохон даварцсан л зогсоодлаа. Сай баг буцаад гэлтрэх гээд нүд гол руу. Лёг юмсаж нэлээ хараслаад авсан. Гэлэр зэний 3. За MNZ Матан Боёрын CSL ямар ч төстэй л энэ 21 26 гээд наастас их явуулцж байгаа ч гэсэн. За 9 напалмдсан байгаа гэсэн идэж бол мана байхгүй. Сайло ороод ирсэн. За MGZ энэ ч баг унахаа хатаа айс чад байгаа. За гоё зинтээ нэс гурван тэрдэрстан. Тайти үед бол онготой ойлгомжтой байсан. За Сентаурын үед бол ажиллажлаа за унах нэ энэ. Тимберчэнд байгаа хэдиж. За яг нүдэн дээр нь тип идчихлээ. Airspeed-ийн өдөөс тун сонирхолтой. За голын таврыг унгайгээд буугаад ирсэн. Frank явцарлууд ирсэн. Snowball-д гарах боломжтой Frank өөрлөө Snowball-д ороод ирсэн. Зөхөж чадах юм бол Gold Frenzy ороод удаашруулж байгаа. Зайгол буугаад бууж ирээд тавраа хамгаалах нь Frank лууд ирсэн. Нишал орсон. Frank арена байхгүй. За хойш бүр цөлөөд Frank-ийг авах гэж үзсэн. За Frank-ийг бол аим гарахгүй маань. MSI туудахгүй 6 левел хүрч байгаа. Лео. Дабл дамж руу дээрээ голын таврыг ямартаж контестэд унах юм шиг байна. Арина. Леог нагаад автлаа. Snowball гоё. Өшиглүүд гаргасан уу Лео стайл ницээ гарчуу. Тавар амжилттай унсан. Одоо denial болж байгаа. Одоо denial болсон гэдэг чинь 7 түмэдэн дээр голын тавар унна гэдэг л ашигтай. За MGZ энэ тоглолтын дээр их хөгжилтэй байх шиг байна. Position 5 тоглогч. За лэн бол зөв идэгнэл явчлаа. За анкерс маш 3 левелтэй. Явцаар дор өрөөд ирсэн. MGZ-д дайх боломжтой. За сайт тавтай Лео 4-тэй байгаа. MNZ Batfur явж тоглоодсон. Лайфстилийн 3 яадаг болсон байна. Хойш open wounds-д болоод одоо болонгод зөхөр удаашруулдаг тэгээ bonus attack speed өгдөг болсон маа. За дахиад авах юм да. MGZ. За Boots of Travel. Яг их нэтм сонголт. За руу гарч байгаа учраас голынхоо нэг шууд цэвэрлж байгааг анзаарж байгаа. Хүмүүс доороо өөрөө дэшиг явж байгаа юмчтай. Рүү доор гарсан хейст рүү. За Батрайдерт ч гоё рүүндээ хейстийн үед. За нэг шатор. Хайд жоохон давраад байна гэж үзүүдэд дагаад ирсэн байгаа. Kraken shell ажиллахгүй байна. Нэг шатор дарж болно. Нэг шаг удаашруулаад авсан. Гаш 9 секундын гүйл даунтай. Лестер блоклохоо үлмээр Батрайдраа. За MGZ яг замын таглалчаад бүгэлчүүд байгаад идэг. За ингэснээр team secret-ийн бол гараад гүйчих юм байна зүг зүгээр. Smoke load дээшээ. Зайло явж иж болох юм. За ласу аргахан байхгүй байгаа. Лио. Напалмдад авсан. Мүүс орхон варцгай. За TP дэгүүдэн зогсооч. За энэ баг унах хатаа.
Firefly нэг тиймэрчэнд уурандаа давсан байгаа. Онцон дагаж хүүж агаад 5 напаланд өндөр дэмэж кил харьцаг 3-4. За MGZ. За сая нэг онцгүй юм TP дэж агаад унчлаа. За ингэснээр л төрөөд бол TP-г гэсэн үг. Leo style 6 levelтэй. Frank. Зарим надад Ниша торсон. Frank онцгой боломжтой болж байгаа шиг байна. Тоглолтын 8 дахь гил. Мүүс TV дагаар авчижээ айгу байдлаас. За MGZ дорыг үтсэн байж болох. Таад MGZ-ийг гүйсэн. Ravage байгаа. Ravage дарж болно. За Silence дуулцдаг. Ravage байгаа да гарч ирэхээр Ravage дарж чадахгүй унчлаа. Ravage гэсэн бол явцарыг ядаж унгаах байсан баг. Secret-ийн 6 дахь гил. Ravage ирсэн дарж явахгүйсэн юм болоо да. This is gonna sting. За Leo travel boots тоодохгүй босч байгаа. За Frank-ний item market босгож байгаа нь боломжтой. За Ниша. За Facebook bot. Арба фэн амгс item байлээ гэсэн байна. За Leo 7 levelтэй байгаа. За трейлер нэг kill хийх гэж үзэх байх. За дээр Frank-лүүд авах гээд байгаа. MGZ дээр буугаад ирлээ. За Frank-лүүд дайрсан да Ravage орж ирж байна. Ravage дөрөв баатар дээр орно. Theo ласу байгаа нишэлд байх цэнгэлтэй авч байна жог Zai ласу байсан кибер. За чи савж байна да. Ниша классуудад бүрэн боломжтой нэг напалмдад авсан байгаа. 2 напалм. Дэрэг чанхыг бол хүссэнгүү. За бүр типлээд унгааж байгаа. Хилээ ярьцаад 6-8 болж хэрж байна. 2 авэж. За таандрах ирэхэд бол мэдчихвэл Frank-ийн гоё бait. За бэтлээ 4-өр нь оруулж ирж байгаа. За зүрүүлж 4-өр нь бүр аваад иж байгаа. Унгаасан. Reaction дараараа thanks гэсэн мэт. За reaction дараараа хүмүүсээ by the way. Thanks to reactions. You have a reaction. За матан бамын майдас авчид байгаа юм шиг. Чүнх юм дээрс үдийн хугацаанд майдас авч исэн баха. За Leo 9 levelтэй. За Firefly юм дээр шиглээд толгоно. Гол Silo буугаад ирсэн. За мөсөө дус майдас quick байна гэдэг байгаа. TP очиж шууд торинка. Окей. Let's go man. Let's go TP. Түш. За MNZ-ийн Battlefield Баста жүү тайминг та матан бас 300 голд орцдоо. 250. 3 зол юм да. It's looking spicy. За Team Secret-ийн ялтгаас баг хүмүүс үзэж байгаа ах уу энэ жил бол ялангуяа. За варта дива Тинайл болчлаа юм жисэн. За позишнда тоглолчтой бол за жиг вартныхаа голдор л өндөрдөг болсон шүү дээ. За тэрийг Тинайл болчоор онцгой юм да юм жисэн гэвэл
Кэнрүнийг олоод авлаа л ястаа. Нишалоо дайрах боломжтой. Нишаг нэ зайлоо. Тотор. Эмжизэ тонсон. Эмжизи. За хапи айгүй эрт климер кеп гаргацсан байгаа маань 15 дахь минутанд маш зөв сонголт ер нь бол Батрайдрээс л за нэг шийтлээсэн дээр климер тавьж өгдөг ч юм уу. Камерын дараа дайрсан. За. Батрайг байсан гоо. Мусив бол 6 левелтэй байгаа. За Лио шууд BKB раш. Бараг тэр нь ч зүг байх гэж бодож байна. BKB авчудаа л нэг сүртэй physical damage хийгээд авах баатрууд л байхгүй шүү дээ. За task гэхдээ нэг нүдэд авбал эвгүй л дээ. Папил ороод ирсэн. Болох шаардлагатай 2 TP даруулаад бол бэклж байгаа. За лаасууд гэдэг юм. Лаасуудад оруулаад ирлээ Папиг. За Папиг дээр кил амжилттай кил харьцаа 7-9. Нэг Glimmer Cape-ийн cooldown-тайсан. За Матомбиг бол шууд Radiance авч байгаа. Midas-ны хаараас. За Frank Orgil дуудахгүй. Лио. За BKB-г болоод эдэрлээс авч байгаа юм байна. Тоо сонирхолтой. Frank өшөглөд гаргасан амжилттай. Явцартууд ярих юм болов? Мус ролоод ороод ирэн Magnetize байгаа. За Magnetize нь орсонгүй гоё апотыг шилдэг юм Матон багаас. За явцарыг барыг унгахгүй болтолтой. Матон баажууд нь үгээд байл. За Мусивдээс Magnetize жоо хүлээж идэг байж та. Том болов ороод ирсэн. Ravage байгаа. Бот шилдэмсүүд хүс. За энэ худрах гээд байна. Болчих хэрэгтэй. Набадонтой зурлах ч хэцүү байна да. За нэг шигэд бол USF-тер бол басах ч гэсэн байгаа. За сайн фармтай Марс бол өдид. За юу л би блинк таваадсан дандаа. Энэ шиг бол team сайн фармд бол биш байна. Бамаа. Ахита дараад ирсэн дээ. За borrow time нь эхлэнгүүд баг лаасуудаа чирчих баха да. Яг ярьж ирсэн лаасуудад ороод ирсэн байгаа. Матомба маань. Киллерс 8-9. Зөргшүүлээ дайрхан дээ. За Леогийн TP дижсэн. Фигний дунгаач байгаа ятцар TP-тэй. Рол амжнаар цай. Амцсан. Киллерс дээр 9-9 болж ирэх нь. Ятцар унлаа. За хоёр ордоо дижитал уралдчихсан. Спектатрын ямар тач. Үнэхээр дэрсэндээ Нишаг дабл дэмэжтэй нагаад авлаа. Ниша унлаа. Нишаг нэ Лио стайл унлаа. Ravage хоёр баатар дээр. Киллерс 9-10. Яг хэдийн үнэтэй. Маркайг амсаа гарчлаа. Мус. Background босон.
Мүүс ролдод гарсан цааш гацчихж байгаа юм байна. Low ground дээр вар цааж биш наад. Philosopher's Stone. За секретээр очоороод эхэллээ. Тухайн тундаж юу авчиж байгаа шүү дээ. Тасктай учраас мүүс. Равж байхгүйг нь равж лаасгүйг нь ашиглаад дотор шалтгаалж байгаа. За MG-сэд унтнаа. Тийм сарайдас арена Дэвстай тэрний нэг мөрөгсөн. Дэвстай дунчлаа. MG-сэд унаагүй гэдээс фивер for time байгаа хон. Папигаго. Фрэнк 3-ын дунд ганцаараа. Ай. Дутуу скилд орж ирж байлдаад. Лио ингэж лээс авахгүйсэн юм аа ерөөсөө. Шот BKB ашигласан бол. Айгуу дэж байх байлаа. За гэхдээ BKB авъя гэсэн ч үдээд BKB нөө амжихааргүй байхаарсан. Хандер предаторын. За айгуу. Хүмүүсийн хүлээлтийг үүсгэсэн тэгээд секретийг барж өгдөггүй да. Нэмэлцгийн дараагийн айтем сонголт live scat AC зараас нь scat яваад болох гэж бодож байна. Timber Абадоны өдөөс тоглож байгаа учраас Томба мэн. Variance дуусчихсан байгаа. Араас нь Manta стайлыг авах гэж байна. Leo. Айго. За энэ Абадон чинь дийлдэхгүй нэ одоо. Тухай гранд өсөд эхлэх юм шүү баг. За тэр Франки хараад авсан. Тэдээ. Нилээн болох өглөө хийж байгаа. Лаасууд уурсан нишаад. За нишаг унгаж чадснаар цай. Өөрийгөө юулцсан. Багийнхаа хойноос Абадоны үед бол дээр хойно байгаа. Аринага ямар ч асааж амжаад унсан. За. Чакрамсан уу? Нилээн үзгийг гүйж аваад өгч байгаа. Фликравж байгаа. Музи майдас тоо босч байгаа маань. MZ. Заавал батрайдер тайд. Thirst speed гээд 3 баатартай ирэхэд бол комбо бодож байгаа маань музи. MZ гээд за infest дээр авиж private ч болж байгаа. Infestтэй лаасууд ч болж байгаа. Infest дээр ролоод орж болж байгаа. Secret доогуур тээр бүшээд эхэлсэн. MZ. Эсийг ямарч босох гээд. Тэнд тоглолт нэр эсээ хэр юм бол энэ одоо скати ч юм уу тэр юм бол зүрсэн гэдэг юм. Башар ч юм уу. Тэр таврууд бол солилцоод авч байгаа. Тэр секретэн хай граунд өсөх боломжтой. Үсэх юм бол хэрвээ. Тэгтээ баг өсөхгүй юм болоо да.
Бамэн. За шууд MGZ-тэй дайрах гэж үзсэн дайрсан. MGZ Water Sponge TP гэж өнөр ирээд унлаа. Buyback байгаа. Бамэн borrow time дуурсан. Хэдий ч X байгаа. Өөстөө 4 секундын гол аунта. Мастон бамэн. Leo style аркан рунта. За PKB яг зэрэг гож оройцчлоо Leo. За мус 12 левелтэй. Happy тасууд болсон. За бэж 2 баатар дээр гоё Papi шууд унж байгаа. За тэгтээ team fight potential аягүй сайтай байна. Frank дээрсэн Frank PKB нэр TP дэж болно. Leo наадсан байгаа. Leo унлаа. Water Sponge даваад Frank яа ойрхон байлаа да. За midlane дээр position 5-аар солилцсон. За сая Lasso Kuro юу дээр Papi дээр ороод ирв те. Сонирхолтой таргет Lasso утсан маань. Багт бол X-н дуусчихсан байгаа мөс. За сайн ийш өргөөлт хальт зөхөж үзээд. Багтж байгаа хаа. За мөс модон донд байсан хийвэр. За майдасаа босгох зараас нь бол Blink Aghanim Scepter-ыг бол Quick Bind-аас хийчихсэн байгаа. За мотон баясаа авч байгаа баашр болгож цайлсан. За энэ ч барыг зөвдөө. Зүтийг баштаж чадаад байл. Earth Spirit, Moose. Moose унтлаа. За Leo. За PKB нэрч хിവэр л гад. За headband бол бас юм байна. Lester нэг угаа осч орно. Leo. За баг солог хилдүүлэх гээд нөө. Гайгүй юу? Харц гай чакран 4 секундын гол таунта. Зараг үзэхгүй хаа трэлтэй батраж 476-аар гүйж байгаа. За хэд бөөч доош нөрслөөр л 450-аар гүйв. Firefly дарцсан бахта. За Secret-ийн жоохон фармд ч байгаа баг Roshan өвлөөсөн ч болохоор харагдчих байна. Эмэзи. За явцар мөчөг өгөхгүй хөөсөндөө. За эмэзиг бол тип идэх боломжтой болоод ирж байгаа. За баг тэр чигээр гүйчж байгаа юм байна. Мус Blink таграа дуусгасан. За эмэзиг дууссан арай хэм сонголттой business play. За Scadi юу Abyss л гэж бодоод юм гэж Abyss Cook бай. Basher Cook байндаа ч гэдэг нэг юм байдлаар. Lasso байгаа. Ниша. Тус учраас одоохондоо Lasso-наас айхгүй Leo дээр Basher өдөрсөн Leo PKB-г дараад уншиж байгаа юм биш үү? За гоё Infest эмэндигээс. Infest амжилттай. MGZ лөө дайрсан. Frank, Matumba man, Manta, the Basha айгуусаа ажиллаж байна. Frank-ийг бараг зөвхөн маach юм шүү. Frank унтлаа. Arena, MGZ дээр MGZ юмсан.
Явцор хүмүүстэй таарс урд нь гараад блоклол аягүй сайн мэдчихэж байгаа. Рол дуулахгүй юм байна. Water sponge матамбог зөрөгсөн хасах дөрөв MNZ ганцаараа амьд үлдсэн. Хойно крипийн таслах орлогыг бол хийх юм байна. За доогоор нь бишэлчих боломжтой шүү дээ. Заавал голыг хүлээгээд авах шаардлагагүй. Рошан 40 секунд. Бисла босгочвол барыг дийлдэхгүй юм да. За тоглолтын 30 дахь минут явж гисэн тэм секретүүд 4 баунти руу нах боломжтой харагдаж байна. За Франк баунти л тийм бидлэх нь харцгаая доороо бууж байгаа юм. За ингэснээр л 4 баунтиг барыг авах нь боломжтой болчихлоо доо. Рошан 10 секунд явцаар Рошан скаутлаа зогсчихж байгаа. Мус. За Матумба MNZ нэг эсрэг нэг тулаа. За яг үзүүлч Матумба барахгүй та MNZ-г. Ниша. За гол MNZ дараад ирлээ. Рэжамсаа Мус ямар их дэмэж хинээс авчваа сая. Арина. MNZ унлаа. За нэглээ таагүй юм болцгоогоо байна да. Нэг нэгээрээ цоврчлаа. MNZ Background Force дайраад авсан хоош нагаад гаргаад ирнэ. За Secret-ийн Mars-нууд ч ямар амир юм бэ? Киллер за 11-25. Team Secret-ийн high ground өгсдгүү дээрээсэн. За голын таврын байгаа чи доогуур нь шууд явах боломжтой. Том байбс бассан. Дараагийн итем ийсэн. За тэр чинээс backlog рошчаа авах юм шиг байна. Дараагаа бол X-тэй өгсөд ирэхэд. За Набатон хизүү дээ. Хизүү дээ гэсэн. За X-ийг Матумба чизийг ниша. За доогуур нь яваад хайгранд өгөх боломжтой. Матумба гэрлэг очиод бол манагаа нөхчөө тэгээд гарах юм байна. За 21k net орттой. Дахин апота авчиад Maxig out carry-д явчихна гэж мэдээ да. MNZ-ийн хувьд бол 22 level-тэй байгаа. Дараагийн айтем сонголт Divine Reaper damage хийхгүй байгаа учраас бол Divine авч үзье гэж бодож явах шиг байна. Явцаа за музик хайсан да музик явцаар 2 гейм илүү өгчлээ ерөөсөө. Хамаагүй илүү тоглоод нь явцаар явд. Өмнөх тоглолтын дээр музик 2 удаа солог гэлцсэн шүү дээ ганцаараа явцаарч. Энэ тоглолтын дээр л ерөөсөө. Болохгүй байгаа даа. Бэй 17 level-тэй. Radiant's bottom barracks are under attack. Дор Frank Эпистолдод унж байгаа Frank BKB дараа унж байгаа. 34 түнээр 3 айтемтай байгаа л дээр болж байгаа л MGC Zaitan Zai галт түргээд бүгээд байгаа MNZ Таагүй MGC гонго бүрэн боломжтой заяа Ravage дараад унахгүй бол Ravage дарлаа дотор сорт хоёр түнгүй лавтай дотоостой сайнснаас нагараад Steam-ийн төхөөрөмжтэй заяа харцгаа MGC-д бүрэн боломжтой. За Space гаргаж байгаа хооронд бол нөгөөдөл нь
Хоёр талын раксыг аваад амжиж байна. Яа. Папи өмсөж гэж хоёр талын раксыг тонгохгүй алдна. Сай 3-1 space гарганы төлөвч байгаа маань. Тэмрийг ална гэдээ бүр дайсан да. Рот. Сай дээр сай. Тэр even need help man. Хоёр сайдны хараа раксыг алдчихлоо үнчээ. Тимтэй морол хонцож байгаа. Position 5-ын папиг төрөөс унгаж чадсан байгаа. Атомба. Дотоо Наполеон бүрт хөвдөд байна. Borrow time орж ирснээр гайгүй гараа авчиж байгаа. Үсэт. MGZ унлаа. За голоор нь дэше бүшлэх боломжтой Steam Secret-тэй. Тэр. Энэзи. Бид байгаа типицэн. Steam Secret тоодохгүй айгнаа гэсэд ороод ирэх боломжтой. X тус хаавсан болоогүй мөт ч гэсэн. Том 35 төмөд нэр ерөнхийдөө 6 слоттой баг болцсон гэж бодчихгүй. За Midas Facebook-ийг тооцохгүй 4 том маш том айтем авч байна. Дандаа үнэтэй айтемуд 5000 айтемуд. Эпизод ороод ирсэн. Leo style өнөөдөр ч стайл дуулж байна да Leo style. Secret-ийн та ахын өнөр байж л гэж ах шиг байна. Secret Penodol guys chat нэр яг одоо зүрх урсгаад эхэлж байхад буруу тааргүй болж байна. За Thunder Predator Secret-ийг ялж чадахгүй гэсэн асуулт айгүй их байгаадсан. За асуултын хариултыг тийм Secret маш сайн тавиад өгч байх шиг байна. Мүүс ороод ирсэн Куро тултаардаг дараа байж Уран унсан. Куро унсан. Матомба мега крипто зарчж байгаа шүү. Кил хийх чамаагүй матомбагийн MGZ унлаа. За MNZ рэж дараа зутаач гарч ямар хэрэг байх вэ? Мегад олчихсан байгаа нөгөө тал Лио болон Мүүс хоёр баатар дээр явцоор Snowball хоёрсгүй нэг үл тавцаад think байгаа. За их паштуудад нохны Лио стайл 90 секунд. Мотомба мэн X passing хийвэр X ганцхан секунд X дуусах юм байна. X timing. За тэгээд юу нуушчил юм байна. Та borrow time нуушаад мотомбог тонч боломжгүй болоод ирлээ. Defest crypto гэё. Байсан. Amazon plan no buy. Yes buy. You gotta buy back guys. Килэр 13 32 3 нуглуулчихсан. Network-ийн зөрүү 26k. Энэ персентэж 98% 100% team secret-ийг ялна гэж зааж байгаа. MC ямар ч байлаад нэг үцгэл ав. Яаж үзэх вэ нарцгаан? Панчтад гараад ирсэн Frank MZ орж ирээд Match-д авсан MZ. Match-д байгаа MZ match хийвэр MZ. Та жоохон match-д match ихгүй болохоор GG-г зарчлаа MZ-г. Та өчигдөр PSG LGD-г уусных нь урд Дачана төгсөжсэн газар гараад өнөөдөр явцорт амбарт уулаа зогсож ийн нэг чим мэдв дээ. Зэ. Өөлөх хүүхэд урд өдрөө яана гэдэг үлээ гайс. Урд өдрөө яана гэдэг үлээ. Яг яана гэдэг хин нэг надад хэлтэ. Өөлөх хүүхэд урд өдрөө яана гэдэг үлээ. Өчигдөр типик их байсан те guys. PSG LGD-ийн авсных нь орд. Яг л ингэх гээл талчнаа дэжтэй өчигдөр. Умалцсан нэлээ. За яг л ойлгох гал байсан юм да. Типикийнхэн.
Өчигдөр бүр PSG ээлжидийг усныхын орд бүр далчгналтаад байсан юм аа. Бүр нэг трон зөхгүй урд нь таадал зогсож богсоод. За ийм л юм болох гэдэг ч те. За лайк шеэр дарж юмжиг хүмүүс лайк шеэр дараад стрим үзээрэй guys. Guys, come on 301. Go 500 at least. За тэгээд дараагийн тоглолт болонгод PSG LGD PSG LGD болон Virtus Pro багуудын тоглолт. За upper bracket-ийн тоглолт явж байгаа. За тэр хүртэл амарх юм байна guys. Member нэгдэг байгаа шүү. Phoenix. Би төгсөд ярьж чад нэ. Гайг амархан л юм шиг байлаа. Би та энэ стримэд lanes before, gods. That is nothing strange. I think this was the first that I have seen it go on this long. They were persistent. And somehow at the end of it, like Secret had good За farm дурбай and guys. Би core. жоохон амарч Is this байгаа not what we тавьцаа. said at the very beginning of the series? We said lanes will happen, and all of a sudden Secret just slowly build up a lead by somehow. You don't really know why. Yeah. Both teams were moving just as much as the other one, and yet somehow Secret find the minimal differences that squeeze out a little edge. And they ran most of the way too. Normally we see a couple teleports here and there, but it was running most of the time. And they just passed each other. They did not care if they found each other in the jungle. It was pretty crazy start, but that was that was most of the craziness. After that, the dust settled a little bit. I think it really hurt the Batriders game because when all the crazy lane swapping happens, it hurts the hero that's meant to snowball the most and that's meant to have that lane advantage. Like, there was no lanes, even with this, like, if Secret got the lanes they want, they never were going to run over the lanes. They were just avoiding giving Batrider this really free game that he could just run over, play super aggressive, and it completely threw him off. He was like 5th or 6th in net worth there during the mid-game. Team Secret just knew that that was the key hero kind of to shut down this game. Yeah, I think having the Abaddon trump card at the very end of the day meant that, like, I don't really care how these lanes go. You're not going to have an answer to my Abaddon. And Thunder Predator in their eyes are like, okay, well, fine, maybe you don't have an answer to our Lifestealer, though. But I think the side heroes, like you mentioned, the Tidehunter being able to get a good advantage doesn't really matter that much. The Mars, however, being left alone can do a whole lot. Abaddon and Mars were split pushing, I guess you could call it, or just ignoring the rest of the game while there was a huge fight going on up top. And I'm sure Puppy was on the comms, he's just like, relax, we got this. Things are under control. You just chill out, do your thing, take the Raxes, life's good. Yeah, it was definitely a fun one to watch. It was a little different. I do also agree with commentators that perhaps Thunder Predator got a little bit into their heads for this one. Outthought themselves. Yeah, 2 games back-to-back where... And I think I've got to give a lot of respect to Secret. They're the ones who forced Thunder Predator to play a different style of game. First game, it's running an aggressive trialing, really pressuring MNZ. Second game, it was just constantly lane swapping, not giving Batrider a good lane. They knew what to do to make Thunder Predator uncomfortable, and it's those teams who don't have that experience that when they find themselves in these weird situations, you don't play against that kind of thing in many games. So you really need the LAN experience, the match experience to know what to do in those situations. Yeah, both games I do feel like throwing Thunder Predator off balance in the lanes proved to be their kryptonite. Yeah. And because it's been exposed, I would not be surprised if their lower bracket opponent also chooses to exploit that, because it's not that complicated. You look at Thunder Predator's draft, it looks like a normal Thunder Predator draft. They didn't do anything weird. They played the position 5 plenty of times. Leo style on the Batrider, that's very traditional. Frank on the Nature's Prophet. And then they had only one Lifestealer game, but it looked really good. But the way that Secret forced their hand, but this I think the Abaddon was probably the nail in the coffin. It gave them all the freedom in the world to just keep swapping lanes. I don't think if it was just the Timbersaw Batrider thing, you would have seen as much movement, but with the Abaddon being on top of it, I think that kind of threw Thunder Predator for a loop. Well, things heard in the green room. They don't have an answer to Lifestealer. I heard that. I don't know who said it, if it was Lizard or one of you two. Let's blame Lizard. Yeah. Let's blame Lizard. Thank you. Very nice. Yes. Why did we think they didn't have an answer to the Lifestealer? And what was the answer in the end? I think just playing, generally Lifestealer can excel when he's against all these melee cores.
the solution just, they ended up having enough control from the supporting cast, the Tusk, you got the Walrus Punch, and the fact that I think Secret just got more farm. All 3 of their cores were, I think, top 4 net worth with the Lifestealer. It felt like Lifestealer was on this island where he had to 1v5 carry the game, whereas Secret had this much more kind of even distribution going on. Now we also have an MVP of the game, and we don't get to choose. This one is decided already. It is going to be Yapstor Tsunami. I'd give him the MVP of the series, I think. Both in Game 1 and Game 2, his Tusk was fantastic. I think he's probably one of the few Tusks that, I don't know if he manages to get the farm for the Scepter or if he prioritizes the Scepter, or probably a combination of the two. Yeah. But we have not seen these many Scepters on a Tusks, but Yapstor finds the resources regardless. It helps a lot if your offlaner constantly is moving from lane to lane. You get a lot of freedom there on that offlane. I'm sure that helped him a little bit as well. And we're going to talk to the captain of Team Secret. I believe we are live with Puppy. Hello. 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 Yes, loud me. and clear. I'm standing here. There's a lot of things behind me, as you can see. Yes, very crowded. Do you feel the sea breeze there a little bit, or no? No, I don't feel anything. Oh, that's unfortunate. I want to ask the obvious question first, Puppy. It's been over a year since you played on stage. How's it feel to be back? Feels very different, but at the same time very similar. Yeah, nothing much really. Same Dota. You're one of the few teams that didn't bootcamp throughout the entire time, correct? I mean, I see no real point for boot camps, because our team is all based in Europe, and we can all comfortably do it without like any movement and stress of actually going somewhere, getting corona and all that stuff. If we're home and like semi-quarantining ourselves, it's just easier, I would say. And the result definitely spoke for itself throughout the entire year as well. You did not need to see your teammates in person to perform. I have a question regarding that second game you just played. You know, you're laning Enchantress, prancing around, you're supporting your Nisha Mars. How much influence did you have on the continuous musical lanes? Like, were you aware this was happening? Did you say, like, you continue swapping until we got the lanes we want? Not necessarily. I didn't have much to say. We already knew that we want the lanes which we want, and we've already previously had a lot of games where we stick to a lane and don't finish the swap, and it has, you know, it has bite us in the ass. So we're totally like we're very strict about actually doing it as best as possible. Okay, fair enough. I'm here with Gaz and Tsunami. You can see them. They have also got some questions. Hey, Puppy. I'm curious. Thunder Predator, they kind of, you know, their performance in the group stage came out of nowhere, shocked a lot of people. So I'm curious to hear, how do your team approach kind of planning for and strategizing, preparing for this match? Well, my bans were kind of connected to, I think, the combinations which they liked the most and made them win a lot of the games. For instance, notably, we banned Earth Spirit first game, and then we didn't ban it this game because we kind of figured perhaps like the relationships between their drafts are very similar. So breaking the pattern is the best way to go with this team. And I think we broke a lot of things because it was very awkward for them to play laning stage overall this match. So laning is really important. So you got to beat that shit, and then you just win. Yeah, I mean, we felt like both games you really threw them off the lane stage, first with the trial lane, then the second game with some unusual picks and lane swapping. Was that, so it sounds like that was kind of like an intentional strategy of yours then. Yeah, I mean, we wanted to bait them into some weak picks, because obviously they have been very strong in the group stage. So we really had to like make their laning stage weaker, because they are a good team. They're a very good team, because late game, we almost lost the first game out of nowhere. So not many teams could push through after the first laning stage they had in the first game. So you gotta make them weak, and maybe you can win the game, but you still have to outplay them later. During the DBC and some of your interviews, you were like, it's a little too slow paced. It's only like 1 game a week, 2 games a week. Were you at all kind of envious of the 4 BO2 back-to-back group stage against international teams, or somewhere in the middle is where you'd like it? I would like a faster tournament. I don't necessarily like waiting around in the same spot a lot. In my opinion, it's very awful for the Dota scene as the players, because we have very many international teams. It's not like we don't mix with each other, you know. We take every race, you know. We're
we're like that. You know, that's Dota for you. We have every person and everywhere. C player in an American team, an American player in a European team, you name it. We have all those things. And I think when you have to be 8 weeks in the same spot for like 3 times in a row, okay, it's 2 times this year, but it's going to be 3. It's going to kind of make a lot of people unhappy and just going to, because it's not worth it, you know? It's not like you're being paid usually salary. You're trying to get that Cinderella story most of the time. Like, only the teams that are like right in the top can actually afford themselves to do it, but it's still not a preferable thing to do. I'd rather do a fast tournament so we can move on and do, you know, more tournaments or have a good life. I think there's going to be a lot of people sharing your sentiment on that one for sure. I got one final question before we let you go. You topped the EU region. Everybody thought EU region was the strongest. I would like to hear your thoughts on the perhaps underperformance of both Alliance and Team Liquid. I mean, we almost... I mean, Zai wanted to kind of throw before the match to keep the flow going. For fun. You know, there was a slight chance. In some other dimension, I'm thinking Zai is actually throwing a game to make this to make this a reality that EU is trash. So, you know, somewhere it's happening. Well, I'm glad for you that that did not happen and that you still appear to be very much on top of things. Puppy, thank you so much for taking the time to talk to us, and I'm sure we'll talk to you more this tournament. Thank you. Goodbye. Thank you. And indeed, they get the evening off, and they get to see which opponent they're going to have, because that is going to be our next series. We're not done for the day just yet. I believe also Tsunami. Oh wait, no, you're not. It's not your time yet. I believe Tsunami. We're gonna look at the bracket. Show me the bracket. Showing me the bracket. We are waiting for an opponent for Thunder Predator in the lower bracket. They get dropped down. We see them up against Aster. Actually, they're not waiting. I'm just barely able to see it. But yeah, we are waiting to find out who is the opponent of Team Secret. VP versus LGD. Yeah. China versus Eastern Europe. Man, when's the last time that happened? Probably old VP, maybe. Yeah. They had a lot of battles against LGD. And VP LGD played back in like what, 2017, 2018. They were like the top 3 to 4 teams in the world. It was always VP, Secret, and LGD, top 3, like every tournament. This is a very different LGD. And this a is a very different VP. So none of that data really matters. No, it doesn't. And there's a lot to talk about with these 2 teams, and we're going to talk about that, but not before the following message. Oh, I'm sorry, I didn't see you there. Hold on, let me just let's see. OD Pixel, that's a right swipe. Gods, that's a left swipe. Bobica, that's a right swipe. I'm just on this cool new platform. Have you tried Tinder? It's where you can find teammates to exchange gaming strategies with. Be sure to scan that QR code, enter the sweepstakes, win some Tinder gold, win some cool merch from our partners at One Esports Merch. Thank you so much for sponsoring this tournament. Damn it, I need better gaming strategies. Yes. You're a left swipe, 100%. All right, well, we're going to find out what the gaming strategies are for Virtus Pro and for PSG LTD. Stay tuned. We'll be right back. Coming up next, Virtus Pro versus PSG LGD. Shopee for Mega Shopping Day. Shopee for Mega Shopping Day. Shopee for Mega deals, free shipping every day. Shopee for Mega Shopping Day. Shopee for Mega Shopping Day. Shopee for Mega Shopping Day. Shopee for Mega deals, free shipping every day. Shopee for Mega Shopping Day. Get the best deals this Shopee for Mega Shopping Day. Shopee. Stopping us now. We got the keys, we're running
This is not your grandfather's apprentice. The winner will receive the once-in-a-lifetime opportunity to work for me as my protege. You bombed, and you bombed. I've fallen a million times, but I get back up and I fight, and that's what you guys will do. This is the toughest apprentice in history. May the best warrior win. We all have different adventure stories to tell. Different paths, different choices. I chose an unusual path, a choice that is not for everyone. You are constantly moving from place to place. You have to sacrifice a lot of time. You have to focus to be on top. Ice does have 4-star for Valve. Oh, Ice, he's in trouble. Every journey has ups and downs. All you need is to focus on your goal. Just eating them all alive. GG, let's go! We all have different adventure stories to tell, and mine is just getting started. Frothing on the edge of taking everything. Life is a game, I'm born to win it. See me burning through the atmosphere. I'm born to win. Your life is a game and I'm born to win. I'm born to win. Welcome back. The One Esports Dota 2 Singapore Major continues with our final series of the day. It is upper bracket time. It is Virtus Pro time. PSG LGD will go up against them. I'm here with Tsunami. I'm here with Gods. And guys, before we start off with anything else, I just want to know, I know we've seen PSG LGD over the last 4 days because they came from the wild cards. I'm curious to hear from you who you have as a favorite here. Does Virtus Pro still come in as a favorite, or have you seen enough from PSG LGD Gods that they are going to take it? I'm sold on PSG LGD. I'm buying stock right now. PSG LGD to the moon. Diamond hands on PSG LGD. Yeah. Yep, absolutely. I think they're getting top 3. I think they're playing some of the best Dota. That is not going to be easy to maybe game plan for. They might be the best team in China right now, although IG did look pretty solid. Yeah, let's think. Okay, so the last time we were able to get a wild card versus an upper bracket, it was IG versus Vici. IG comes out on top. Maybe some regional familiarity helping them out, but
I also recall a VP interview where they said that Eastern Europe was free. That region meant nothing to them. They were just doing that because as a formality. The real gameplay was scrimming secret and looking for other opportunities. They are hungry for some international competition. Now, there's one thing that indeed should be very clear for people watching. Virtus Pro, the other team, along with Team Secret, there's only 2 teams that have a 7-0 record. And Virtus Pro, the team that has only lost 1 game throughout the entire time. They were not tested. The games didn't look close. It was VP at the top, a clear one, then Na'Vi, and then a break, and then ASM Gambit. And unfortunately, Na'Vi obviously not here, but Virtus Pro has just looked that good. There's a lot of things that make me worried for them then for this tournament, because if they have not been tested, you know, this is the first time. It's like, congratulations, you're upper bracket. That is really nice, of course, but they did not. I think they should have played in the group stage just to get a feel, Tsunami. Well, you're saying what? Secret loses 2 more games in the DPC and they get more tested then? Because it seemed like it was equally free in both those regions for the top dogs. Secret. I think they did plenty of research on Thunder Predator throughout all those wildcard games. If we are holding mirrors to both these top seeds in the European DPCs, then VP looks at all these LGD games. You see heavy emphasis on teamfight. Phoenix support is a big deal. Terrorblade core is a big deal. Techie, probably not techies, but okay. So we've talked a lot about PSG LTD throughout the last 4 days. I want to focus our attention mostly on Virtus Pro for this one, because there's a lot to say. Virtus Pro, gods, youngest team here. There's only 1 person that's over 20. The rest is all below. And that's where I think you're drawing a parallel to Secret is just you can't do it. VP is young. They're inexperienced. They haven't played many LANs. This is not a team who's going to get here with no match warm-up and just play their best Dota the way Secret can. On paper. You mean like Thunder Predator? It's a pretty young team, too. Thunder Predator has been at LANs. They've been around for a while. But they are mostly all over 20. Also, that group stage is just inherently kind of like lower stress, lower pressure. You're playing in your practice rooms. This is like straight onto the main stage, straight into the playoff bracket. Yeah, it's on elimination, but if you get knocked down in the lower bracket, you're facing elimination. I say that makes them hungrier. I would say they're very hungry as well. Yeah, they want this opportunity. They want us. They're angry. There's no crowd. They're like, I only get to sit here. I get to eyeball my opponent, but I want more. Yeah, that's how I see it. I also think that this is a squad that when they started being when they were promoted from VP Prodigy to VP, they obviously did a couple of interviews over the series because they won a lot of them, and then you do winners interviews. They have been wanting to play with this lineup for a long time. This is finally the time where they were able to do so. Everybody or a lot of people know about GPK and his mistake a year ago regarding contracts and whatnot, but they finally made it happen. This squad, this 5-man squad together, and they have been looking unstoppable. I want to focus on Save. Moldavian, 19 years old, captain of the squad. This squad does not have a coach, by the way, as well. This is all these 5 guys just doing it all by themselves, and I am like, this is the youngest captain here, and making it this far, goals. That's super impressive. And you never see young captains. It's like every other team, the captain is usually the veteran who maybe used to play a core role, or if it's like a Puppy, a Kuro, a PPD, whatever it may be, it's like this, veteran of the scene who's played 5 position and been captaining, for 10+ years. But Save is just like, I can do this. Very mature guy. Like, he's done an incredible job. Very impressive. Show me another captain that's as much of a Huskar aficionado as Save. Love that. In case people missed it, there was a game that actually, I think statistically did not matter for them, but it didn't. Well, it didn't stop Virtus Pro from playing very, very well, including Save going for a Huskar for himself. Position 4 Huskar, went jungle, crushed the jungle, did really well. Unfortunately for him, while he was doing Roshan at minute like 7 or something stupid, did get bashed too many times in a row. Armlet's hardly not on point. It was a fun game. They did end up winning that within like 15 minutes or something like that. It was a tactical feat, I'm sure. The whole team converged immediately. Yeah. But yeah, he's been a star for sure for VP. And against Xingqiu techies, not a big deal. Xingqiu Tusk, however, that's something that he needs to be on the lookout for. I think Xingqiu has 100%
matched my expectations as far as like Chinese 4 positions. I would say the best at this tournament right now, and I think the only thing that would be counting against them is the amount of data on LGD right now. Now there's one parallel that I kind of drew, and I want to know if it's too far-fetched or not, because we got on PSG LGD. There's 2 players, 2 TI winners. They were playing in Wings 2016. Wings, obviously, they had a miracle run at TI 6, and they did really well, and they played all kinds of unique stuff. They were a young squad coming in, doing really hot, and that reminded me a lot of Virtus.pro. Is that a fair parallel, or is Virtus.pro not yet tested enough to make that parallel? I don't think the age is enough to draw that parallel. Wings also had an incomparable style of Dota. They would pick any hero. Like Huskar Jungle, you mean? Any hero at TI, yeah, but at TI games that matter. TI Grand Final, let's see a Husker Jungle, you know, then maybe. Yeah, then maybe. Okay. Well, in terms of the age, in terms of the hotshot, in terms of how long the honeymoon period has extended, because oftentimes I will see fresh rosters with young kids, and they look really good for like the first 3 months, especially from Eastern Europe. I'll see all these thousands of win strikes, and I'm like, oh wow, this is showing up on my radar, and then 3 months later it falls to pieces. This one, like you said, this is a roster that was hoping to play together, which is already kind of rare for Eastern Europe. They have stayed together for a surprising amount of time. Yeah. They took the promotion to real VP very well. They're on the right trajectory. And that's a great thing, because I feel like usually what happens, even if they don't, those teams don't collapse, is players get poached. But instead, VP says, no, we believe in this team. Rather than poaching a couple players and trying to like jam them into like their already existing roster, said, let's just promote them. They're the new main team. In all fairness, they did try to do that before. Yeah, look, bit revisionist. You're right. It's fair. It's fair. I do also think that if they say like Eastern Europe was a free region, there was after TI 9, Virtus.pro, former Virtus.pro, disbanded, reshuffled, you name it, went bad. There was a lot of dust that took a long time to settle. And perhaps for this squad, because they wanted to play together already for a while, and they had been playing together for a while, they just got a head start compared to the rest. Right? Yeah, they took advantage of basically the wasteland that was the CIS region, where it was just tumbleweed everywhere. But I mean, Mad Max style. Exactly. Man was running in here with a yeah, exactly. He's like Virtus.pro prodigy. Yeah, no, but I think that they didn't have as much baggage, and that's like a big deal in that region, is to be able to come in clean and again like maintain it for this long in the shambles that was post TI 9. I'm with Parker on this. You're both going still to say the way of PSG LGDs. No. He's I'm going sorry. VP. Sorry, I'm sold by this fresh young squad. Okay. I think this is the closest matchup we get today, though. Like I had EG pretty heavily favored against Fnatic, and the other 2 outcomes, I think IG being the top seed, Vici Gaming didn't look that impressive. Basically, I think the first three matchups was a clear favorite. This one, I don't know, maybe the odds slightly would favor Virtus.pro, but it does feel like the most even. It's just that we don't know. We don't know. Yeah. Virtus.pro also hasn't played in anything. We know PSG LGD played in everything under the sun in their region. Virtus.pro, we don't have any data other than the data that we got from the DPC League, which Virtus.pro, that's no data. I mean, you can barely go off of that. They were not tested. We do know, however, they were the preferred scrim partner of Team Secret. Yeah. And that should tell you something already, that they are considered good. Secret needs to scrim those European teams. They need to whip them into shit. Yeah. I know they don't want to help their competition. They're donating experience to other regions. You know, those European teams need the secret practice. The DPC League is not enough. You heard, Puppy. It's too slow pace. These kids can't handle it. Give me scrims every single day. Yeah, VP probably did do that. I mean, we know that the Husker that we mentioned, Save, has practiced that for 10 days straight. He went into a bot lobby, practiced his timings. I mean, that's crazy to me, but you know, it worked out. Curious if we're going to see something like that here on the main stage of the major. Maybe if you do it, it's in the upper bracket in a game 2 when you're already 1 game up, right? You need a lot of insurance before you start pulling. The other thing is that, like, as far as data is concerned, even though you're in the upper bracket, this is one series. Now you have 2 games worth of data on Secret. That doesn't help VP if they win. 2 games doesn't really help them. All those scrims will help them, but if they lose, then LGD is just going to be clueless on what's going on. So
you are still incentivized to win in 2 games to show as little as possible. Yeah, like the opponents facing Secret still don't know, do we have to ban IO against them? Yeah. Like, you don't get that round-robin experience where you can test out some things. Every opponent of Secret is going to be afraid that they can play IO and just insta-win with it with Matu IO or something. Who knows? Yeah, no, you can't take any chances here. PSG LGD has played a lot already. I feel like they've warmed up. They're a team that sometimes needs a little bit of time to warm up, right? So in their case, I'm actually pretty happy that they, I mean, obviously they're not very happy about it, but that they got to play wild cards and then group stages. They looked very good. And I think what is good for them coming in, there's all this match data on them, but they pick and play a lot of heroes. They play a lot of the meta picks. They play the carry IO. We've seen not just the Xingqiu Tusk, but we've seen him play like some of the, I'd say, other metaphors like the Mirana as well. So I think LGD's hero pool is really, really diverse. This whole patch is a surprisingly diverse hero pool. Like, even the carry pool is wide. Yeah. First phase picks aren't really mandatory on every single team. It seems more situational, aside from maybe the IO. But, like, otherwise, some teams will just utterly ignore Pango, and some teams will be like, I have to first phase pick or ban this. This patch has been around for a while, and I feel like people haven't started complaining yet. It's a good sign. That is a great sign. It's in a good place. You know what's also a great sign? Us seeing players on the stage, and that's what we're going to see right now. Welcome on stage, Virtus Pro. Welcome on stage, PSG LGD. All these teams want to do is just win 4 best-of-3s and be done with it. Because that would have, and a best of 5. I guess one of those is best of 5. Because that would mean that they would have won the major, and it sounds so simple. Just 4 series. It's just Dota 2. How hard can it be? Just win. Just win, lol. Just win, lol. It's going to be pretty difficult, though, because as Goss just mentioned, this is going to be our closest match, our closest series of the day. Both of these teams have shown a fantastic skill, but VP has not shown it recently, and I think that is something that is the main question going into the first game of this best of 3. How does Virtus Pro play on LAN compared to when they are online? They did bootcamp for the majority of the time, though, so they are used to that whole process, Gods. Yeah, I think that's going to help them. They know they're just going to be used to being around each other. Maybe not quite the same pressure as what they're going to experience here, but it's going to help them. Just being able to gel with your teammates, knowing what you're like in person. It's always a new experience when you meet your teammates for the first time. We saw how bad that worked out for Alliance. Yeah, that's exactly what came to my mind as well. Just like, too soon. Poor FNG, what a terrible way to meet your team. You show up and that's what happens. That's unfortunate. No, but going into this series, I want to talk heroes. I want to talk Dota. We already mentioned a couple of heroes, obviously IO, and the usual suspects keep popping off. But I want to hear if there's anything that we can expect that is a little unconventional coming out from these two teams. Do we have the Venn diagram? We have the Venn diagram! I would like a Venn diagram, please. I think. I just threw production under the bus. But earlier on, we had the Venn diagram. Let's just operate under the assumption that we have the Venn diagram. Oh, look at the middle. Wow, Earthshaker's in both of them. Wow, Death Prophet's in the middle of both of them. The Venn diagram! It's not the right one, but it's still, I'll take it. The line diagram. This is,
this is a little skewed. Obviously, PSG LGD had a lot of data to go on, and for example, their wild cards, they only lost one series, and then they just, won 4 series in a row, so they have a high win rate. I like it. Hey, there it is. Only 3 heroes that overlap. That is the lowest I've seen, I think, so far. Oh yeah, Kanka. Oh man, I would love to see some VP Kanka. I think that would be the flavor pick that would impress me the most. LGD, their Elder Titan. I think that's the one that I like the most from them. And in the middle, yeah, all the usual suspects. I guess Beastmaster's a little bit more highly ranked than I would have expected, but yeah, Puck, Monkey King. I would think that you may need to actually first phase Ame if you're VP. Ban out the IO, ban out the Monkey King. Yeah. Definitely, I would say IO +1, unless VP's planning on playing it themselves, depending on who has that first pick. And then also, I think, look to that Puck. The Monkey King is a hero both teams can play, is flexible between that core and mid role. Particularly good when you have that last pick of the draft to snag a Monkey King. The Beastmaster is also most likely there because during the DPC League VP, like that was the, if you're talking about the Dota in Eastern Europe, there was a Beastmaster or an Enigma in almost every game. Any Necro book buyer basically had a good showing there, so I feel like something already changed a little bit since then. Just like we saw on the side of PSG LGD, most of the heroes that have been very popular over the last week, so a little bit of what is it? A recency bias. Correct. Yeah. That's the one. Yes. But we're very soon ready. I don't think there's a lot of chance for cheese here, by the way. Nah. I mean, the Huskar 4, we mentioned it. It shouldn't come out. It shouldn't. I don't. That seemed more like a let's just have some fun. We're in a match that doesn't mean a whole lot to us. Maybe the one potential cheese is an LGD Techies. That's what I'm saying. Because we had upper bracket Techies earlier today. Have you forgotten? Yeah, PSG LGD picked it first. Yeah. All I'm saying. But like, it's not just doing it when there's nothing on the line. It's doing it when your upper bracket life is on the line for Fnatic. This is a team who's familiar with playing against the Techies because they play against Zayats. Oh, that's true, quite a actually. bit. So Yes. they know what that Techies does. They definitely do. I'd say outside of the box, LGD, against their last Quincy Crew series, they played Slardar, which has not been popular at all as an offlane choice recently. So even in the very, very last few games, LGD is still kind of expanding their hero pool a little bit. Yeah. It definitely seems like one of their big strengths is that they're quick to adapt, their hero pool's very varied, and they're able, to just kind of think on the fly. Ame. Hello. Emiton байна уу? I should have seen that one coming. Khalililov. Radiant's turn to pick. Mars! Hello. Hello. I'm a cat. I'm a fucking cat. YouTube дээр явж байгаа юм. YouTube дээр явж байгаа юм өсөлтөө. 10 seconds. Пам. За Virtus Pro PSG LGD гээд нэлээд хүчтэй багуулсан. Тоглолт эхэлж байна. За Virtus Pro шууд Line Master draft нэсэн бол за нөгөө баг буюу PSG LGD Troll Warlord болон Phoenix Lane draft нэлээ. Seconds remain. Аль нь ялна гэж бодож байна гинэ. Virtus Pro ялах байх миний бодлоор. Radiant's turn to ban.
Би энэ кофе гоё чи за guys. 10 seconds. Хайртай томато үзчихлээ. 5 seconds. Yo. Ирхэм Marvel God on my stream. What is up, man? Хоёр жилийн дагагч Pogchamp. Dodger's turn to ban. За Virtus Pro. Пак Abaddon гэсэн батруудыг бандсан. За LGD ялганд Razor. Terror Play гэдэг троллын өдөөс ерөнхийдөө жоон гайхах гэдэг батруудыг л авсан байна. 10 seconds remain. What do you mean Neo sipping? Yeah. Дорж зогтой. Okay, nice name, bro. Seriously cast хийнэстэй гэнэ. Yes, одоо seriously cast хийж байгаа шүү дээ. Мен жоо ядраад байна оо. Cast хийсээр л. Өглөө 9 цагаас босцсон явж байгаа. Чигтрэн гэсэн чинь 4 цагаас удсан ч гişүгэ. 5-аас ч унтлаа. 5:30 болж яхад яг унтах гэж эхэлчихсэн баха. Тэгэл 9 цагт босоод бэлтгэлтэй явал. Тэгэл унтаагүй яваал. Тэр каста дуусч тэр нэрт нам унтах юм шүү. This coffee is good. 10 seconds. 5 seconds. LGD хааных юм бэ? Хаандах их гэж байгаа юм. Монголын багштай. Одоо л DJ-г дэмжиж байна. Үлдсэн магадаас DJ-г л дэмжиж байгаа. DJ хоол явахгүйг мэдчихэж байгаа л тэгтэл дэмжиж байгаа. За LGD-ийн 3 дахь драфт туудахгүй орж ирж байгаа. 5 seconds remain. За юу ах нэдэл харцгаая. За Troll Phoenix-тэй Dark Willow орж ирэхийг үгүйсэхгүй. Counter яагаад комбодод. За Line-ийн өдөөс ч гэсэн айгуудаж өгөөд байгаа. Дараа нь эсрэг Rasta гэсэн баатар орж ирлээ. За 5-ын Rasta орж ирж гинүү да. Radiant's turn to pick. Enchantress. За Enchantress ороод ирлээ VP-гээс. За Enchantress-ийн хин импакттай ахна төлөөрэй. За position 4 дээр Enchantress за 5 дээр ч гоё яваа дөө. Бас line 4 дээр тоглох байхаа да. 5 seconds remain. За line драфтлсан багуудын хувьд бол Enchantress. Okay, guys, I'm fucking stupid. Line драфтлсан багууд line ер нь position 4 дээр явуулаад дандаа эртгэн блик аваад хуулчих юм бол за айлын core troll roll-ыг ч юм уу Hexen дээр нь burst-лээд амжих боломжтой. 10 seconds. Айгу хүчтэй л байгаа да. 5 seconds. За 3 levelтэй finger. Маш хүчтэй. За Pangolier PSG LGD-гээс орж ирсэн Fate Beyond. За Fate Beyond-ы Pangol аагаад л уу All Delay-ных лагаад л All Delay-ных лагаадсан баха. Blink юултай Pango хүмүүсийг BKB даруулахгүй станцаар гаалаад ганцаараа. За Virtus Pro Nightfall-ос Juggernaut орж ирлээ. За Troll-ийн өдөөс Jug. За нэлээд сонирхолтой. Зөрөгтэй гэмээр сонголт байна. Төв стрим хийгээд тусдахгаар хандлтын мөнгө авахгүй шүү дээ guys. Тоглолт тайлбарлаж байгаа учраас revenue орж ирэх юм бол One Esports нөөсдөө ягаад цаанасаа claim хийгээд авчихдээ. Зар яваад мөнгө орж ирлээ гэж бодоход. Ер нь бол орлого олж байгаа ганц
Source нь баг donation лэн дөө. Таад тэгээд бас баг зэрэг ойлгох нээз бодлоо. Tax max гэж хотлаа. Нэг хүний 1000 төгрөгийн tax max гэж. Тэгээд байгаа ч ерөөсөл хотлох хөрхөн орлогоо олохгүй л тэгээд байгаа шүү. Тэгэхээс л нэг юу. Монголоос хүмүүс зар үтсэн ч нэг зар дээр гарч аваад монголчууд нэг худалдаж авдаггүй болохоор авах чадваргүй болохоор ч гэх юм уу. Нэг 10,000 хүн зар үзлээ гэж бодоход тэрнээс нэг 2-3 долларын л юу орж ирнэ. Гээл ойлгочих хэрэг. Өөрөө тоглож ил мөнгө олох юм байна те гэнэ. Yep. But really bad. VP-г ростер яасан солилцсон уу гэнэ. VP-гийн ростер солигдоод удаж штэ. Нөө VP Prodigy гэж байсан. Тэр баг нь Virtus Pro-гийн үндсэн баг л шилжээд ороод ирсэн байгаа. За тэгээд хуучин үндсэн VP бол тэр чигээр тарсан байгаа. Solo no one хинч байлаа да. За VP-с Kunka бан орж ирж байна. За last pick LGD Kunka банд ч ихэр юу авах гэж байна вэ? За nothing to say. Тоглоодсон баатрууд нь бол ихэнх нь бандагдсан байна. Kunka, Pack, Storm Spirit гэдэг. За Mars-ын долонгод за баг DM тоглох байхаа. Мөнгө Кармал. 2 кат нэшн thanks man. You got Jibaited actually. Jibait л үлчлээ шүү. Би ингээд хотлоо гоё юм ярьж байгаа л хүмүүсээс мөнгө салгаж авдаг байхгүй. Just kidding bro. Thanks for the donor. За VP-гийн 5 дахь драфт юу байх нь хэлээцгаая. За Doom Bringer орж ирлээ. За PSG LGD. Дараагийн драфт тоохгүй. За Doom mid болох гээд байна уу? Mars mid болох гээд нөө. За Doom баг mid явах баха та миний бодлоор. PSG LGD. None on this stage shrink from a fight. Хамгийн өндөр доныг 250 байсан баха тэ чад 250к тэ зөв. Am I right? 250к гэсэн санагдаад нь. За LGD-ийн 5 дахь драфт туудахгүй орж ирнэ дэ. За Magnus Troll гэсэн драфт. Дээрс нь Pango Court нэлээд хүчтэй л Батруудаас тоглоно. За GPK mid Doom тоглох юм байна. За nothing to say Magnus өчтөр нэг харагдсан шүү дээ. TP-гөөдөөс тоглож байхад. За тэгээ TP-гээ бараагүй PSG LGD-гээд. Юу бага алтан гараад бай тэ VP-гийнхэн. Mars-ийн бүх юм алтан, Lion-ийн бүх юм алтан, Enchantress-ийн бүх юм алтан. Загийн талгаанд алт юм уу шаранктай. Алт гэж болохгүй хаа. Оо галарсан алтарсан л юмнууд шүү дээ ерөөсөн. 10 seconds remain. Фарав яг энэ драфт бол юу харахаар LGD авахаар харагдаж байна. Гэхдээ VP скиллэр илэрхэд авах нь уу яах нь? Бараг VP авах юм болов? VP юм байна. VP юм байна. I'm kidding. Датлын нэг өвчтэй юм байна шүү дээ. Дэдлэн ч гэсэн айгу өвчтэй. Enchantress-ыг нийлж хагаад гайгүй байгаль уруулаад авчих юм бол спиндээ дунгаагаад авах боломжтой байна.
Аль нь Монгол вэ гинэ. За Dota-ийн Virtus Pro Монголын. За Nightfall-ийн үед бол Монгол улсын Төв аймагаас гаралтай. 22 настай сайхан залуу байна. За GPK болонгод дарахны. За дүмддэг Гамба гэдэг нэг залуу байгаа. За тэр ч яг тоглолт эхэлсэн. За GPK saving shot типлэл хэлж байна да. GPK нэг л юм хэлсэн баг та те. Би над troll хийж хэлсэн тултал next нэг л. Бэкэс $5 donation thanks man. Баярлаа. Монгол баг юм уу гинэ. Монгол баг. Монгол байхгүй. Бэкэс ингээд баг $20 donation нэгчлээ те. Am I right? Thanks man. Юугаа тавьсны үр дүн бас гардаг юм байна. Юугаа навшиж. PayPal. My thanks will come later, when you least expect it. The Kingslayer. 30 seconds to battle. As pressure builds, the storm remains true. За мэд дүм жоох юу да те. Хэлээ мэд дүм юу гэж тоглох амар. Дороггүй амар тэ нэг батар. Дивараар крип залгичаараа зүгээр баг танк байдаг шин. За тэр диварынхаа duration-ны тош. Тэг яхаа жоох weak lateral-тай sideline man дээр тоглоход, offlane offlane дээр тоглоход. За бот юу нэг 2-2-оор нөө одоо хаагаад авч байгаа. За Nightfall jag тоглох нэлийн дуртай тоглогчтой. Санаж байгаа бол ямар ч тоглолтын дээр jag даруулаад байдаг. За jag тоглох дуртай хүмүүс байлнаар. Энэ одоо яг энэ явж байгаа replay гэдэг юу дуусан гот тоглолтын дуусан гот ороод татаж аваад player perspective-ээр нь 2-3 удаа дараалаад үзчихвэл бол эмар зэмар л нэрээ хууг дэвшлэн дээ нэрээ. Guys. Replay-ийн татаж аваад дөнгөж сурж байгаа хүмүүс ч юм уу. Шууд спинээр дарж байгаа Фэтбиан. За эхний вэвэ пүшилж байгаа юм байна спинээрээ тун сонирхолтой. За эхний вэвэ шууд пүшлээд гаргасан. За шууд пүшилж гаргаад том кампе бол нийлээд. За центригээ бас туулчдаг жоохон тийм хөл юм боллоо доо шинко. За гол санаа нь бол эхнийхээ вэвийг пүшилж гаргаад за том кампе спаун болох л юутай зорилготой байсан юм байна. За тэгээд гисэн чинь Шинкугийн централ нэг нуугдмал газар байсан. За тэгээд төлөвлөгөө бүтлгүүтчлээ да. За тэр нэг том багууд нэрэ бидний нэрэ төсөөлөх юмнуудыг хийж байгаа. За голилаа сонирхолтой доо. За nothing to say үед бол damage илүүтэй. Empower-оор илүүрхэд гэсэн чи power аваг байгаа. За ер нь damage илүүтэй attack animation илүү байхад хүмүүс илүү farm-дад явах гэж бодож байна. GPK Sorcerer-т дараа дөрсөн. За GPK-г бол тэгээд creep авсан ч аваагүй ч хамаагүй тэгээд Devour-аараа угаасаа farm-дгаараа farm-д чиж байгаа учраас. За skewer дүүлэх гээд байгаа учраас GPK. За бүр тойроод хол замаар явж ирж байгаа. Тэр тоглоомчгүйгээс энэ одоо мейжрын тоглолтуудыг реплейн датадыг роллоор үзээд байл нэрээ. MR ч юм бол шүү пуужинд дөө. Тэгээд нэг Immortal top 100 болоо орчоод.
Яа гэдэг хүний стримийг үзэж сайжирч үлээ гэж найзуудтай яриулах гоё. За мейжер дээр чи хүмүүс өстө жинхэнэ 100% гараж тоглож байгаа бүгдээрээ. За ялангуяа про акцент төвшний гарууд бол за тэгэж мейжер даахуудаага тоглож байгаа хүмүүс ч юм уу жоохон сандраад бие барих гэдэг юм аа тэгвэл. За Kingsley зурулсан jungle-ын нийлээд мгаагаад авлаа. За GPK гоё jungle болоод авлаа. Ice armor-та. За ихнэр лэндэ илүү хүчтэй болж ирнэ гэсэн үг. За дүү мэдлэнрүүдийн өөдөөс тиймэрхүү баатар жоохон юу free farm-чих гал хэдэ. 21 13 нэлгойг андарч байгаа. За нэтэр даруулах юм бол nothing to say үл ялиг илүү байгаа. За дивар 3 левелтэй болоод дүү маш jungle ороод эхлэв. За network нь ерөөсөө тэнцүүл явах. Дүү VP-ийн гэхдээ 1-2 оны хүүхдүүд тэгэхэд айгу юу авартай царайтай юм те. 25 автай харагдаад л шүү. Сая зургийг нарсан чинь. За nothing to say bottle. Хэсрэн ботлоод авсан. За YouTube дээр live явж байгаа шивний пэйж рүү ороод үзээрэй. Баамэ. За Марси хувьд бол троллийн өдөөс гайгүй явцдаг офлайнеруудын нэг Марчин өөдөөс нь тоглох айгу ядаргаатай офлайнер шүү дээ. Жадны кулдаунтай байгаа. Save гүчих юм байна. Impel кулдаунтай байгаа учраас стик дараад гүйсэн save. Impel. Томшгүй байсараад унчиж байгаа. First blood Shinko. За Shinko дэдлээ лайныг хаяа дор үрээд ирсэн байгаа. За Fate Piano-д бол би баг ганцаар явчихна л гэсэн юм шиг байна. Сош бакл гайг өндөр левелтэй болсон учраас заашаа 5 дахь мэт ирүүн авах боломжтой. Сошоороо стаклах нь харцгаая. За стаклсан гоо. Хуулан стакл боломжтой байсан. За GPK. За GPK чинь папи нөгөө юу байгаа түүх байгаа тий саяхан нэг юм дээр Twitch stream үзсэн хүмүүс байл анзаарч байгаа. GPK тэр пап тэр нэг таарад бас нэг хэрэлдээ тийштэй би загнуулсан дөө. Наг зүгээр дотоогоо delete хийсэн шүү. Сугарсан байсан чинь. DN хүчдэг баха. Weaver-ээр Beast Master-т. Чихүүлсэн ч нэг хөл алдаад унтсан. Тэгсэн чинь зүгээр наг зүгээр дотоогоо delete тэгээд авгалчдаг нэ. Pub mentality л айгу мотел долгоч илээ. Миний ярьсаар GPK. Амар тэлэлтэй долгоч ил. Тэжээд маад нэг Pablo байсан баха. За RP-дэд оруулаад ирсэн. За баг унгах нь уу яах нь сошиал өртөнд дуусч байгаа л та. Импел авч юм. За GPK гүчиж байгаа юм аа. Ийм л отор шүү дээ ерөөсөө. Саалавд болоод ирсэн. За GPK ундахгүй ах уу чинээс Fairy Fire-та. Киллертэй 1-0. Тамаад бас нэг Импелэ 4 дараалж алтаал. Тэлийн нөхөр яг одоо гэрлүүгээ явж байгаа шиг. Гэртээ очил гэрээсээ эзэж гарч ирэх юм да. Биврээстэй нэ тэр нэг мэдчихэл ах шиг. За Shinko. Kingsley энэ баг унж байгаа юм доо. Хексэд авсан. За Shinko ямар ч хагас өгч байна. TP out. Shinko-гийн гой тоглолт байлаа. Kingsley энэ унах шинжтэй болоод ирлээ. Гайгүй болов untouchable. Хаа байсан болоогүй 3 левлийн дараа скриптэд ороод ирсэн 2 зөхөд Kingsley-г гарах боломжтой. My thanks will come later when you least expect it. За GPK 6 левел дээр дүүмээ аваагүй байгааг анзаарч байгаа. За барыг дүүмээ барыг авахгүй бахад да сорч дээрт аваад тоглож магадгүй.
За нэг бол Infernal Speed нэг авсан ч зүгээр шүү дээ. Magnus-ыг өлөөсөн юм чаа. Их damage нь сурган өндөр. Хурган гэдэг үг ашиглахгүй юм. Ийм олон үнд ч тайлбар өгч чаа. Level-д ажилтгууд. За nothing to say. За Magnus-ыг бол угаасаа хурдан фармлдаг. Баатруудын нэг скивердэн дүүм нэг зангаал алтлаа да дараас нь эртгэн гүж ирээд өмдсөн бол. За nothing to say гэнэ. Бүрэн боломжтой байлаа доор. Baby rotation амжилттай. Kill ярьцаг 3-0. За VP-ийн спорт дуу. За яг вартан дээр нэгүүгээд. За энэ вартыг мэдсэн баха. Ханаас норж ирээд бэлтгэж яхтал. Эцэг вартаа шүгэл мэнглээд нь. За хайраг тоглогчтой бид бол ингээл вартыг бариад авчдаг байгаа. За саний вартыг яаж барьсан бэ ингээд доор байгаа тоглогчийг дээрээс нь бэлтгэх гингүү дэшээ сквирдэд гараад явчих чинь гэдэг чинь. Дээр харж ийн гэсэн. За тэгэл ихэд бол вартыг мэдээд авчиж байгаа. За GPK 7-д Devour 4 болох хахаатай боломжтой. За LGD-ийн чинь фармдаад дөрвөн левелтэй Empower. За Trolling farm одоо гүйцэтгэхгүй хаа. За Nightfall-ийн хувьд бол гүйцэх гэж нэлээд юм болох ба. За доор save GPK нар. За амэ баг bye болж байна уу да дүмдээ даа. За эндээс норж ирээд задлаад kill GPK дэгж байгаа. За Empower-ийн үдэс Devour гэсэн гейм байна да ер нь. Get chat instead guys. За Hexted авсан да ганцаар авгаа. За шийггүй ч унах баха миний бодлоо. Доороос нь save орж ирээд за манаг байгаа. Impel-д даун. Impel амжилттай гоё. За унахаас өмнөөс нэг сарвалзаал амжилт шиг өгөөд leather shock хэрэглээд. За GPK shot. PKB авч байгаа. Хэдүүлээ гэхдээ одоо нэг 2 жил өмнөх каст маста. За би жил хагас юмс каст хийж эхэлсэн байгаа тий. Төрийнхээ кастыг үзвэл ямархуу санагдах бол. Тэр юмнуудаа үзэж яад юм бэлээ. Reaction бичлэг хийдэг. За бичлэг хийх нь цаашаа. За Nightfall дээр байж очоод орбуулсан. RP Варта зогоод бүх юм хэрэглээл. За тийм ч амархан ундагтаа гүүгээд гарчж байгаа юм байна GPK Ice Armor-тай. Яа ямар гоё XV-с гэхдээ өндөг дамж нь Y. Өндөг байхгүй. Хоёр батарейг үтчихэд байгаа. GPK FP янорж ирээд дуусгаж байгаа. TM Guising nothing to say нэг зөвхөн наах боломжтой. Хоёрыг хоёроор солилцоо юм байна. За RP луудлаад Раста варттай нийлээд лундахгүй шүү дээ дүм чинь. Ерөөс 11 тэмээдэн дээр 1580 HP-тэй болчихж байгаа ингээд. Раста яд ганцаар оноод өгөө гэсэн байна. Түрүүн нэг рун авах гал оролцчихлоо. Тэгээ позишн даваад бол амиар рун авчих зүгээр шүү дээ. Рун авч чадах юм бол. За бот рун авчлаа гэж бодвол багийнхаа 5 тоглогчд хэрэггүй. Одоо 70 голны бонд хийлэхэд 350 гол. За өөрийнх нь өгөл нь айлтна. За нэг 200 гол өгдөг. За тэгээд ийм мэрэгчлийн төвшөнд тоглож байгаа Dota бол үхэл нь хүртэл цаанаа учиртай байгаа. Зүгээр гүүж ороод үхчихэж байгаа юм шиг харагдаж байгаа хэдийчл яг үндэ л тийм биш байгаа. Яг үндэ л
За healing ward зөхөд авч байгаа. Why? 80 гол. 80 өгдөг те. Би бүр санааг бол 120 өгдөг лөө. За nothing to say play дагагт авчихсан байгаа. DM. За DM чи өгөх гэлээ да шигүү. Хексний рейнж хүрсэнгөө. 75 билүү. За 75 юм биш үү guys. Миний стримийг ч үзэхэд юм сурд юм дөө. Healing ward-ны Голын нэдэд авчлаа. За Black RP орж ирэх боломжтой. GPK жоохон боломжтой байхгүй бол одоо хойшлоод эхэлсэн. За санийх бол цэвэр мэдрэмжтэй ямар ч vision. За нэг бол Warden дээр нь smokelчл GPK хойшлоод байгаа юм байна л та мэдрэмж. Байсан уу? Space нөө. За энэ Warden баригдчихлаа. 4 баатал GPK дээр. За энэ Ward бол яг одоо Ward бол нэг гэсэн үг. Энд ч байхад RP ч нэг гэдэг л За Kingslayer ч дэварлахгүй бохт одоохондоо дэварлахгүй болоо Fiddle ч нэгээд байгаад иж магадгүй. Killer-с 6-4. За хоёр багууд бол нэлийн гоё сонирхолтой. Энэ тэнцүүхэн тулаан гаргаад нэ да. За ярьжсэн члэний орд бол устж байгаа. Тэгээд өчигдөр нөгөө Gorky-ийн бичлэгийг үзээд би нөгөө Love M-аар Herald гаргадаг коуч хийж байгаа бичлэгүүдийг үзээд сүгжилтэй байлээ шүү. Би нэг team content хийх юм гэж бодоод нас Herald гаргадаг коуч хийгээд Herald-уудыг нэг коуч хийж үзээд Legend-уудыг нэг коуч хийж үзээд Ancient Divine-уудыг нэг коуч хийж үзээд Immortal-уудыг бас нэг коуч хийж үзээд тэгээд яг тэдний хооронд ямар ялгаа байна мэн гэсэн талаар нэг бичлэг хийх юм уу гэж бодоод байна. Стрим дээр яаж жагаад коучлж жагаад. Nothing to say. За Echo Sabre-ыг авч байгаа. За GPK-гийн хувьд бол BKB-гийн фарм дадлага амар тач. Bounty руу наавна. Тэгээд өдөр коучны бичлэгийг үзэж байхад бол Dota нэр ямар хэцүү тоглоом юм бэ л гэж бодсон нэрээ. Анх сурж байгаа хүмүүс тоглоход бол айгүй хэцүү. За DM. За Phoenix-ийг наагаад авлаараас нэмпэл Hex-тэй бол Hex төстөө. Phoenix-аас Nothing to say нэг чирээд аваад ирсэн Arena 2 бат дээр амны slash шинкүүдээр шинкүү унж байгаа. Хоёрыг нэгээс олсон солилцоо юу? Мэ дээрх боломжтой RP байсан хийвэр double damage үнэтэй Magnus BKB ирж байгаа. GPK дарсан Doom Ame дээр. За бөөнөрөө цогцол RP дуусан шүү дээ. RP гэхдээ юу шал өөр газар явж явах юм. Nothing to say сая troll хамгаалж RP-дгүйсэн юм бол 3-аар нь RP-да double damage үнэтэй нэлээд Impact RP байхаар харагдлаа. Тэгсэн чинь Flick-ч ороод line-ыг дуусгаж байгаа юм байна. За Nothing to say үед л за мэдээж бас чадварлаг тоглож байгаа. Гэтэ миний харснаар цаана 3-ыг RP-даад тэг тролло жоохон гүйлгэж байгаа. Тролл нь стикээ дараад ультаа дараад эргээд харцсан бол гуруулаг нэмгах боломжтой харагдаг байсан юм болов уу? Боломжтой байсан юм болов уу? Тэгээд лайн л өсөрч ороод лайныг унгаачлаа дээрэнтэй хоёр зөхөд. За Magnus 9.1k network. За imported trollтой л үзээд байдаг да Nightfall чинь. Dagger байсан л да. Dagger байсан болоод сая line л имплектж орсон аахгүй. Гэ яг хүний юм жааж хийж каслах яах те. Тэгтээ зүгээр өөрийнхөө бодлыг хэлж байгаа. Тэгээс бол миний энэ про тоглогчдын үйлдэлийг жааж хийн гэж байх. Зүгээр бодсноо л хэлж байгаа шүү guys.
Би яг нөгөө чатанд орж ирчээд Miracle суух гэдэг гарч иг санагдчихлаа гэх. Хүмүүсийн өдөртөнийг чат хийгээд бодлоо хэлсэн чинь. За Роша маш амархан авсан. За дүү момны слаш байхгүй учраас. Line security дөрүлгийг бацах гэсэн баг гэнэ. Бас тийм байж болох юм те нэрэ. Line руу өсөрж ороод тэгээ дийшээгээ security авчираад тэгээ гураараа цугласан мэс шүү гэсэн. Тийм л юм байна л да. Наача айгу зөв санаа биш. Би бүр ямар хайралт юм бодчихваа. За амэ X-тэй болсон байгаа. За яг одоогийн байдлаар за энэ Khanbank LG-ийг ялна гэж зааж байгаа. Хата Kingslayer унтах боломжтой болсон. Save айлг TP-дэд гарч байгаа. За open bot. За Dota Plus-ын бот бол 76% та PSG LG-ийг ялна гэж зааж байна. Тэд гарсан тийм юм. Тэртхэн TP-д жаах хэрэгтэй юм болоо. Тийм юм нэ. За ямар ч тач өөрийг нь алж болох Magnus-ыг гоё illusion. Түмэ зангахт нь illusion-ы дараад болтолж байгаа. Тэсэн ой жагтер Шинку. За Лестер X-тэй давсан да. Тэгтээ энэ сэлүү коммент хийхгүй баг. За Амигийн хувьд бол зүгээр нүдэ анаад фармлж байгааг анзаарч байгаа. За Virtus Pro-гийн 3-аас смоклоод гол руу ирсэн. X-тэй даун. За Troll руу дайрахгүй л гэж GPK Troll руу бүр зүглэхгүй ч байгааг зүглэхгүй байгааг анзаарч байгаа. Troll-ыг нэг унгалаа гэхэд багийнхан TP-дэд rotation урд ирнэ штэ. За nothing to say гэсэн тайван байгааг анзаарч байгаа. Гол Troll нөө би Hex түлчлээ help гээл тэгвэл бөөнөр буугаад ирчихвэл цагаа алдна. Дими газар баган цуглаад. Mind games. За X-ийн дуустал баг хүлээчих юм болов Virtus Pro. Яа. За Magnus Troll 2-ын network. За яг чаргагүй import troll чагаас илүү хурдан фармд чадаад байна. За Night Troll-ийн хувьд бол маш хэцүү юм болно. I've Scattic quick bind хийсэн байгаа. The Troll баштай болчих юм бол тэгэл жагийн чинь тэгээд юм хийлэгдэггүй шүү дээ. Omni дунгууд нь балтраасаа дараал. Spin дүнгууд нь зүгээр шууд автатак хийждэг. За тэгээд баштай авах юм бол бүрж ижээ. За тэгээд Fervor-ын стаклчих юм бол гэл зөхөд spin дуусгаар рүүтлээд. Айгу hard matchup. X тусад 30. Kingslayer triangle дээр амулетаараа зогссон. Kingslayer feed чи гэж байгаа юм байна уу энэ ч. Санэдэд орсон. Kingslayer за 17 боллоо. Пигоя. BKB дараалсан го triple kill. За Jag draft жоохон онцгой болчихсон гэж санагдаад байна надаа. Тэгээ Kingslayer Nightfall-ын яг чирггүй нэг comfort hero болохоор даруулчих шиг боллоо. За Troll Jag 2 бол хоёулаа 6 слоттой болоод үдэлцэхэд бол хэцүү харагдаж байна да. Тийм билээ Troll-ийн өдөөс Eternal баг авсан зүйтэй авахад дараа нь. Тэгвэл угс амплей биш. GPK уралж байгаа болов уу? Гинт төвдөө очиод ав класс очил магадгүй л гаш. Delete Dota гэдэг.
Таамтар смоклоод гарсан. Nothing to say. За X туссан байгаа. Fate Pian. За smoke break хийсэн. За PSG хэлж идэгчэл Thunder Predator эдэр зүгээр бах нүүбүүд тоглож байгаа юм шиг л ялаад байсан да. Nothing to say би дарсангүй. Bye bye. Омни слаш хэрэглээд нгааж байгаа. Омни слаш бол харамлсан гоо. За киллигээр нь сэв цохиод авчихсан те саяноос нь 101 дэмэжээр омни яг омни слашч яхад Троллыг дүүмдээд авчвал гэхдээ гайгүй ч юм уу? Яг үнэндээ. Троллыг дүүмдэл арена дотроо юу ч хэд бол тэгээд унгаачих юм шүү. Магнус нарт бидэж тэлтрэлт юм болов? За амигийн троллч амар байна да. Гэтэ амигийн тролл юу ч ажиллахгүй байгаа шүү дээ. Миний санаж байгаагаар л Liquid-ийн өдөөс ажиллаагүй. Liquid-ийн өдөөс бүр айгүй бага нэтворттой байсараа дууссан санагдаад байна. PSG LG дилаа. Group stage wild card-ын тоглолтнуудаас л ажаад хаад нэлээ муу байгаадсан. За явж баг топ 4-ийн одоо predict хийхэд Secret EG IG тэгээд Thunder Predator байх юм болов. За миний үг шүү. Топ 4 нь EG Secret Thunder Predator энэ дөрвөл байх юм шүү гэнэ. Яг одоогийн тоглолтуудыг үзснээр л GPK Doom бай. Doom is Doom. Таашаа кикслэрлээ дарах боломжтой удаашруулад авсан да. За эхний гейм. За компьютер бол нэг 86% зааж байгаа хаа. За 82%. PSG LG-ийг бол яасан зааж байгаа. Яг барыг Silver Age юм шүү гэсэн мэн. Яг юм нөхцөлд яг яагаад Silver Age гэж бодсон чинь сайн ойлгож мэдчихлээ. Silver Age хэрэггүй. Троллын Fervor-ийн арилгана гэж явуулсан шүү дээ. Одоо Scati аваад Agnim аваад ер нь Larmra өсгөхөд тоглол зүгээр баг. Троллын өдөөсөө Jag тоглох яг айгүй хэцүү. Фило дэ pop дээр Troll дараа Jag тоглохгүй Jag дарцсан байж байгаа. Дайлан Troll мөрөл дарчихсан гол. Манай багийнхан л Troll-ын сайн зохицуулалт гарууд байхгүй бол тэгээд баг хөвтөлтөнтэйгээ эртгээ эвлэрч идэв шээ. Тийм л хэцүү матч апта. За Jag-ийн үед тэгээд жоохон situational хэр бол тоо. За голын дээр DM-ийг нэг унгаад авч явах шиг байна. За Jag ч одоо Phantom Assassin-ийн үдээс айгүй мó. Troll-ийн үдээс мó. Урсагийн үдээс бас айгүй мó. Тэгээ энэ гурван carry-ийн үдээс бол айгүй мó. Тийм батар байгаа. За тэгээд хүний comfort hero гэж чинь өөр төл юм дөө. Би одоо нөгөө Templar дарвал ямар ч матч дээр гайгүй тоглолцдог шүү. Яг нөгөө main hero гэж лолын гарууд бол гэж яриад байт юм биш. Би тэрүүгээр mainтэй, би энүүгээр main гэдэг. Nightfall-ыг санаж байхаар Jag-аар л айгүй тоглох дуртай тоглогч. Jag 3-аар орж ирсэн баха, тэ 4-оор орж ирлээ. Тэгээд гайгүй л гейм байсан л та. Phoenix-ийн өдөөс Pang-ийн өдөөс айгүй дэж Golomt ороод ирэх номны слаш чичдэг.
За smoke-ны өдөө smoke-тай. За нөгөө ярьжсэн баш ороод ирсэн байх шүү дээ. Амигээс. За амиг яаж хийж байгаа дүүмдээ эсвэл Магнусын дүүмдэл. Харин басгаа ичвэл. Дан авах боломжтой. Сайн контролдод унгаж чадмаар байдаг. Хоёр трошон гарсан байгаа XG-стэй. Triangle фангад авсан. Clock of Flames. За энийг тийм баха. Өөрөө ашиглаж байгаа юм байна. За GPK Spider Lex даасан ингэснээр л дүмдэх англ дүмдэх айгүй нэг гоё газар шүү дээ төлөвч тааж гэсэн үг. Ханд авч орж ирээд ч юм уу. За PSG LGD-ийн дахиад харж байгаа рашаа нэг. За төхөөдөө шүүлгээд пинглээд тах шүү. Жэмтэй. Хоёр левелтэй өндөр. За шууд ороод ирсэн. RP үргэлжлүүлээд Hex орж ирэх ёстой. Арена боссон. Doom хин дээр вэ? Doom. За амиг ондгоор онсон юм байна. RP дотроо. Nightwatch-ыг унгаж чадсангүй шүү дээ. Omni-Slash Roshan дээр орсон. За маш их олон скиллүүд хэрэглэгдсэн. Жамаа BKB өөрөөр дарж үзүүлэн PSG LGD-г болох нь ойлгомжтой байна. Сандра ямар амир гээд хийлж байна. За ингээд үгүй ярьжсэн чинь Тролыг нэг баштаад, Жагийг нэг баштаад авбал дуусна. За башцсангүй. Цаана ууланд барьсан байсан гэж ойлголцсонгүй. Hexted авсан. GPK 5 баатар амьд хийвэр 2 buyback, 3 buyback. Аамаа унчлаа. Юу болоод байна? What? Аамаа унчлаа. VP-гийн дай болоод өөрчлөө. Divгийн VP-гийн дай болоод өөрчлөө. За Infernal Blade ингэж амар дэмэжлээд нөө Тролыг. Ай. Virtus Pro. Роша авах боломжтой болоод ирж байгаа. За Jam хийний гарт бай. Jam усан. Phoenix унлаа. За Jam-ийг авсан юм бол тоо. Jam-ийг хайчваа. Би олдоггүй Jam-ийг. За Jam 2 баг ч гэсэн өөртөө олоогүй юм шиг байна. 10 баатар энэтрийг шалгалаа нэг ч Jam олж аваагүй байдаг. За Virtus Pro-гийн ямар ч Roshan аваад дуусгасан. За ямар сонирхолтой Roshan авчваа. Би баг дийлэхгүй байх гэж бодсон. За гэхдээ юу PSG хэлдэг өөрөө эхлүүлдэг буруу юм уу? Яаж бэлдэх хэвтэй. Хоёр багийн үед бол маш сайн тоглож байна. Omni-Slash Roshan дээр бүтээ орсон. Тэгээд Magnus Tango-тойгоо нийлж ганц жаглаа дайраа тэр нь айгу буруу болчих шиг боллоо. Тэгээд ерөөс унгаж чадсангүй шүү дээ. За network chart-ны хоёрлоо унаад ирлээ саний дайлагцсанаас хойш. За LGD дайгуул юуд сөрөг дай болчлоо. Хоёр спорт нь бай дарсан бол за VP-гээс зөвхөн save бай дарсан баха те. За Jam явж байгаа LGD-ийн гарч буцаад ирчихэж байгаа юм байна. Үгүй сая хин Jam пингэлч би энэ Jam-ийг хайгаад олохгүй юм. Газар тавьсан юм болов? Гэртээ нууцсан юм болов? Энэ Jam аач ёо энэ бол Jam дураадах юм. Phoenix буцаад авчихсан. За хоёр баг болно скиллээ. Хэрэглэх хэвээр баатрууд дээр хэрэглэлээ л байна да. За амигуд баг Blink Dagger авчиж яад юм бол те. Хойноос нь сайхан ажиж байгаа Blink PKB-г асааж байгаа Blink ч орж ирээд үзүүл болдго юм болов уу? Тэгвэл GPK Spider Lex одоо Shiva-тай болсон Troll-ыг тулсныг адилах юм байна. Доор дидэр юм. Nothing to say үдэл ямар ч JC-гээ босчихсан байгаа. Таймыг дараагийн хэлсэн сонголт Harris Halbert. За Agnes efter дараагийн айтем сонголт Might Follows.
За хайграунд бүр өксгөөд ороод ирж байгаа юм байна. За маш гоё тайм болондоо Фетбиан ороод ирсэн. Hex орж ирэх хэрэгтэй. Hex удчихлаа. RP 3 баатартай nothing to say. Арена боссон аамэ. Дүүмдүүлж гисэн байгаа. За тийм бүтэн кайтлуулж явах шиг байна. Ямар ч тимийг унгаж чадах нь арцгай тимээ тонос нүгүйсэн супер лавгийн стан маш гоё орлоо. Hex BKB байгаа гэж санагдаад байна. За BKB батлаа сэлэлэнд байхгүй. Nightfall вайг унгасан. Nightfall байтлахгүй бүр зүрээд орж байгаа юм. Агнив сэтэ боссон байгаа. Үзэл гэж имплэгтэй чи бодоод ороод ирсэн. GPK Доор nothing to say үзсэн байгаа. Security-д гарсан амжилттай нэлээд ойрхон байлаа 100 HP-тэй. Яахтар байлж чинь да хоёр баг. За айгу гоё тоглолт гарч ийн ямар ч шорт кастсан тоглолтуудаас яг маань алцаад. Ерөөсө team fight болоод байдаг скиллүүд хэрэглээд байдаг том скиллүүд хэрэглэгдээд байдаг. Ерөөсө хүн өгөхгүй энэ хоёр багаас. Гиндагаал хоёр талдаа 5-2 амьд байгаад. Doom Finger Arena RP Rolling Thunder хэрэглэхэд бол нэг баатар өгөж болно да ядаж тэ. Тэгвэл ерөөсөө нэг ч баатар өгөхгүйгээр. За дээр хөвгүцсэн гэж болох Shiku Hex-тэй авах боломжтой. Shiku X-тэй жаглаа орох нүг юу харцгаая. Nightfall гараад ирсэн. Shiku Hex. За болох хэрэгтэй хаа энэ багийнхаа хойноос ирж байгаа. Маш гоё уншаад гарсан. Аме BKB Rolling Thunder. За троллиг нь DMс цайд өндөрс айгу гоё аваад явчлаа. Тэ урдаа бул воркаас авч жагаад хоошоогоо ухраад бүтэн үлт BKB-нийхаа дууш Марсын бамбанд нүдэж хөгжим тоглосоор байгаа л таарлаа сайхан бол. Яг энэ тролл жагмаг дээр фокуслаа зөгчөл бас эвгүй шүтэй болно. Жаглуу ч юм уу, дүүмлүү ч юм уу яг зөхөд баш нь ороод нэг дайрчих юм бол 100-аад авчих юм бол боломж тавихгүй даа. X туссан. За дараагийн Рошан 3 дахь Рошан refresh shard Magnum shard хоёр айл нэгэнд гарч ирж байгаа. За Nightfall сайхан троллиудаас жагаар троллиудаас тоглох боломжгүй. Comfort Hero мэрэгөө яриад явчихсан. Заах чарахгүй хүний Comfort Hero гэдэг чинь нэм л байдаг шүү дээ. Дөрөөлөд орж ирэхэд нарпи ой спин маш гоё спин BKB RP-г зүгээр л даруучлаа Магнусаас. GPK ороод ирсэн BKB асаж амтсан аамэ арена боссон 3 баатар дээр бай өлгөө дарж амжихгүй унчлаа. Nothing to say юуцсан байгаа Nothing to say гонгаах бүрэн боломжтой. Хаашаа скүрдэд гарсан. За жоохон гүж байгаа клип идчих юм шиг байна. За Nothing to say ямдгаар явчлаа. Тус сонирхолтой. Джем унсан байгаа. За Nightfall Джем авчих واخ. За Nothing to say гэндаалаа та. За амигийн троллыг энэ сэргээр юм хэлэхгүй нь ерөөсөө. За GPK яг таргетлаад өмдөж байгааг анзаарч байгаа. За дараагийн айтем сонголт Butterfly. За Butterfly босгочиход чин тролл жагд баг хүрч чадахгүй болчихж байгаа юм шүү. Network-оор 4000 гараа зураад гэлжигсэн. GPK юу та. За DM байсан юм байна. Impel гоё. DM нлаа. Цаан save баригдсан байгаа. За энэ л хэрэггүй байсан юм да VP-гээс. Жохон гөлөж байгаа хоёр баатар алдчихлаа. За ерөөсөө том багууд хоорондоо тоглож байгаа тохиолдол иймэрхүү. Унтаа өглөөд л бас халгаатай да. Тий дөрөв айтууд над гэлсэн байгаа. Spell Prism Magnus-ын гарт бараг очих واخа. За Titan Sleeve-рөө трол өчгүй юм бол за lifesteal гүгэл. Paladin ашиглаад ах шүү байна.
За LG-ийн байлтахад айгу сонирхол болчлоо доо тий. Банатыг сая ninja гэр болоод авсан. Ташико. Раста лайн хоёр л нэлээд импакттай байна да тий. Гол коруудын 4 секунд тексттэй. Энд чинь 3.5 байдаг баха. Line XG мөн OP лөө тий 4 секунд текст тийм шүү дээ. Бараг ариутчлаа л гэсэн үг шүү дээ. За 4 секунд. Заагс болгож байгаа ч тийм юу гэснэ ээж болно доо тэр заагс болсон баатар тэр. За DM 18 л та. За Happy Salbert дээрээс гараагүй нэг сонирхолтой нэгдээд байна. Тэгээд item build метагаад байгаа жоохон өөрчлөгдөд нь дөө. Хуучин болон Troll Magnus 2-ын өдөөс бол тэгэл баг 2-3 альбер тодолж явах байсан шүү дээ. За одоо болон Lotus Shiva гэдэг armor stacklаад зүгээр сайхан үзэлцэж байгаа. Ороод ирсэн Hex BKB асаагаад дүүмдэд авах гэсэн DM дээр маш гоё. За яг түрүүний ярьжсэн чи ингээ нэг 100 дабл тавихгүй шүү дээ амэ. Баштад авсан. Impel Night Volley show болох шүү дээ. Lotus Alpine slash эргэлжлээ. Omni slash яагаад орж ирсэн гоо гэхдээ. Ай. Занкснер PSG LG Russia авах боломжтой болж ирлээ. За яг ярьжсэнчлээ нөгөө Lion Rasta хоёр л багийн тоглолтыг шийдээд нүү та. Басаа DM-ийг хексдэж аваад. Цаатаа хойноос нь зөгчж боллоо. Refresh shot гоё item Phoenix Magnus-тай багт Agnem shot-наас хамаагүй илүү гэж хараад байна. За killer 25 double damage шүүн доор. Oh my god, миний хувцас дуурай. Завсарлагаанаар л хэрэглээ залхахаас. Бильярд юм аа. За дид ирүүнд ор. Nothing to say double damage руу за trollдоо барилчихгүйсэн юм болов уу? Яа нэг хүн магтахаар л баларчих юм те. Nightfall-ын Jagista Comfort Hero троллигчтай савжин дам авжин да гэж гэсэн чинь зүгээр алуулаад эхэлдэг нэцгийг нь. RP-га үлээж байгаа PSG LG. За нэг смоклоод гарах байхаа. Смок нь гэхдээ дууссан байж магадгүй. За тийм ээ смок нь дууссан юм байна. Нэг онцгой юм. За 2 RP-тэй Nightfall харагдсан Hex орж ирэх юм болов уу? Hex-тэй авах боломжтой. Episode авсан Hex RP 2 баттай хон. Гойж үзэж байна да. Double damage үүтэй. Nothing to say. 2 RP ирэх гэж маана дууссан юм байна. DM уусах нөгөө тал GPK шаклд болоод унлаа. Хасахгүй руу. Buyback status buyback байхгүй мөн мөн үү? 2 buyback. За бонор гэж GPK л байг байсан юм байна. Killer 28.15. Хайгран өсөд ороод ирэх боломжтой. X-тэй. За 2 дахь RP байгаа гэдгийг санах хэрэгтэй. За ерөөсөө DM Save 2-ыг нийлүүлж RP-тэй далчхад юм гейм шууд дууслаа. Хоёулаа байгуу. За мэ range farm-ноос Rax-нуудыг туугаад мега гарах боломжтой харагдаж байгаа. 40 секунд бол 40 төмөдийн тоглолтын дээр ялангуяа троллийн өдөөс л маш их хугацаа. За нэг лэний Rax-ыг авах баг нэг 20 секунд л зарцуулж байгаа. За 25 дээр зодож эхэллээ. Хэдээд тусах хэдүүлээ харцгаа. За 5 секунд 10 секундын дотор
Tower Rax хоёр бол энэ аваад амжиж байгаа. 12 секундын дотор нэг лэний Rax Tower-т аваад амжиж байна. So nothing to say. За PSG хэлжтэй станаараа илэрхэд эхлүү дээ янз нь. Гэтэ Nightfall энэ тоглолт нэр манта авч байгаа баг мантагаар RP доочлох хэрэгтэй байсан юм болоо те. Хичнээн реактлаад спинсэн ч гэсэн RP дуулна шүү дээ. Тэгвэл зүгээрээс юм болоо. За нэг RP манта доочлал зөрүүлээд амны слайш чихад ивгүүдүүлж байгаа шүү болно. Тэгээд ямарч өчиг байхгүй шууд RP дуулчихад байгаа учраас Шинко За Раста вард зоогол мега крип гаргах нь баг дайна аваад тронт гэж үзэх нь GPK smoke break хийх гэж shadow blade дараа дурагчилсан. За чим Фит пианы гарт байгаа. Шинко Orgil варда зоогод амтсан. X дуусахад 30 секунд. За X-ийн таймыг алдаад Tower-ыг авчиад гэж явах шиг байна. Nightfall, Impel, тэр хойноос Фит пианаар дөрж байгаа. Kingslayer маш амархан унгасан buyback from Kingslayer. За нэг гарыг гэж байна. Pango ult байхгүй. Нэг гарыг гэж байна. Нэг нь унгаад байлуулсан. Хангалттай гэж үзлээ. За VP-гээ тэгээд яах чарахгүй болчлоо. За network charter аамаа буцаад нэгт гараад ирлээ. Хоёр багийн тоглолт айгу гоё л болж байна. Тэгээд ээлжүүлэлт тайнаа аваад ерөөсөө үзээтэл гэдэг чинь шүү даан маань. За нэг үед бол VP-ийн хол илүү тасарсан явж илаа. За ерөөхдөө санаачих нь гартаа аваад. За тэгэд ерөөсөө нэг голд нэг сул хоёр өвчлээ гэж ярьж ирсэн шүү дээ. DM safe хоёр өвчдөг лөө. Тэрэн дээр ийм өхлөд халгаатай даа гэж ярьж ирсэн. Тэгээд тэрнээс хойш comeback хийгээд эхэллээ PSG хэлжээдийн map control-а баг зэрэг авч эхлэв. Скиллүүд нь олон бат дээр гой ороод. За Ninja Gear. За Magnus руу Баатрууд дээр хамгийн best item да Magnus, Batrider, Shaker юу гэдэг гинт гарч ирэл. Божигнол ачдаг Баатруудад бол Ninja Gear-с гоё айтмаар байхгүй гэж хэлэхэд буруудахгүй баг. За LGD юу үлээгээд байгаа байлаа. За нэлээд safe үзэл гэж жоох шүү. Алдаа гарахыг үлээж иж магадгүй. GPK-ийн дараагийн айтем сонголт. AC. За стандарт талдаа авчихсан байгаа. Дамт next-д авсан юм хин бэ? Nightfall. Аме Батраас дарсан Nightfall унда BKB байх ёстой. Хон DM унда DM dieback. Өндөг бол 3 жватар дээр Kingslayer dieback. Nightfall юулчихсан байгаа амслаж байгаа X-д хүлдээ шаакл болох ёстой. Шаакл орж ирсэн үдүм. Nothing to say дээр орж ирсэн гэсэн илэрхий ороод чичээ энэ тоглолтыг гэсэн. Яй. За PSG LGD. Амраа энэ тоглолт. За group stage дээр Афадад LGD-эл бишүүлчтэй. Би жагийг магтдаггүй ээжээ guys. За яах. За лайк дарж амжиг хүмүүсээ press the likes guys. Okay? No slashes. Jag ингэдэм яг иймэрхүү гейм дээр. Jag тоглох угс амар хэцүү гэмс. Би өөр боломжгүй гейм гэж яриадсэн шүү дээ. Харин ч гайгүй тоглолоо Nightfall. Бараг ялангаа алдаад
ан ман үзээтэй. Тэгээс бол тролл яг ийм гейм дээр Магнус троллын үдээс айгу хэцүү байхгүй юу? За тэгээ GPK-ийн Doom гэдэг драфт жоохон passive драфт болчих шиг боллоо. Nothing to say Splink аваад энэ тэнд RP хэрэглээд айгу импакттэй тоглоод байгаа. Doom болонгоо зөө англитаа л за нэг хүмүүстэйгээ явж лайнаар импульт импэлдүүлж аа нэг дүмдчий даа excited. Тэгээл нэг жаа Devour ч аль цаа ингээд миний network нисэж чинь дээ гээл нэг team matchтэй тоглоод хахаар амжилт олох байгаа байхгүй. Major-ийн Шангилын сан $100 баха да. Let me check. Шангилын сан мангийн цариг юм. $500,000 юм байна. Лет орол энэ ч авдарчлаа. Энэ ч бүр ямар ч үүрэггүй болчлаа те сүүлдээ нэг Glimmer Cape map бүгдгэл. Гэтэ энэ серверүүдээс Европ хамгийн сулна байгаа шүү юм те. Тэгж ярил тролло жагаас өмнө дарсан шүү дээ. Харин яг өөдөөс нь л дарчлаа. Би бас гайхаалаа. Ягаад өөдөөс нь дарч үгээд. Okay, how do I fucking turn this into a shard? Троллэдээс TB хамгийн өвчтэй байдаг шүү дээ. Ер нь л тийм. Сандартай болохоор. Троллныг өлтөн дээр ч юм аалж амжихгүй бол тэгээд зүрх сандартай л авчдаг л. Okay, let me утаар ярьдгийг айсуусаг. Залгачаа зүгүүлээ залангууд таслаад хэсэг нэг гарууд. Okay guys, I need help. Энийг яаж харуулах хүмүүс юу? Guys. Энийг яаж харуулах вэ? Би юус чаддаггүй. How do I make it to a shard? Guys, help. Энийг яаж шаард болгох юм бэ харалт гэж. Гейм нэг яасан бэ гэнэ. LGD яс. Нилээ гоё л тоглоом боллоо. YouTube Pro. Болохгүй. Okay. Then feels bad man дээр. Долоон онжиж шаард болно. Switch дээр дараа. Хаана switch гэж байна? What the fuck? Би одоо нэг зүйл аккаунт л авч болох юм байна те. Yikes.
Өцний апараа сольж болдог. Oh my god, it's too fucking annoying, man. Тэгвэл энэ яад юм guys. Одоо надад 473 гол байгааз. Би нэг одоо харилцаа юу болгомарх юм. Энэ дахиад махад бүгдээрээ бэтэлдэг шаард юм уу те? What the fuck? 67 50 50 10 6 5 3 би одоо энийг авах хэрэгтэй юм уу? Окей. Done. Энэ moon wire гэдгийг аваад тавих хэрэгтэй юм шиг. За ойлгочлаа. I got it guys. I actually fucking got it. Oh, this is a fucking shard, man. I got it. За. Одоо би бүр амар болчихлоо. Freezers.com гэдэг гоё сайт байгаа. Окей man. Dragonblood anime яаж үзэх вэ гинэ. Kiss anime дээр орог байна уу? Kiss anime дээр барыг орсон баха да. Нэг л Netflix дээр л үзчихгүй. Oh shit. I'm too fucking tired, man. Би өрөөсөө амсаа болтгүй guys. Би өрөөсөө л дараад байна. Оо, тэнцээ нэг амсаа nice. Санчлаа амс цэвэрхэн байх хэвээр. Yep. This one is цэвэрхэн guys. Holy shit. Йоо, тийм байлгүй дээ хараалт гэж. Түм яга этрэл плей давсан юм бэ? Хаана этрэл вэ? Ерөөсөж этрэл плей давахгүй шүү дээ. YouTube коммент байна уу? Асуух юм байл асуу guys. Хийх юмгүй байгаа дэр. YouTube стрим гацж гэнэ үү guys? Битрейт муу байна гэдэг хаа. Үсчээ ажиллах юм уу guys баяр уу энэ карантинаар? Үсмсэд цолохгүй л. Okay, shall we cut somebody or what? Pam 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 pam.
Facebook чата шалгаж please. Пэйжийн чат уу? Шалгаж ил та. No problem штэ. There is no problem for me. No quarantine. Заалмал хаачих байгаа юм шүү амар гүнгийн. Go coach, not now man. Yo in the bottom and tug ах үлээ. What up man? Карантинлахгүй болсон гэж тэгээд нэг жими маачаад яг карантинл болчихж байгаа юм л та. Fuck юм. I need to go to gym guys. Come on. Өсч амралтын өдрөөр ажиллах юм шүү. I don't know. Маргааш баг өсөж сул юм болов уу? Явж. Тавтахад ч юм уу нэг бол. 3-наас биш нэг 4 сарын 5-наас нэг ирэх нэгтгэхээс үстэй тий. Нэгтгэхээс 5-наас 18-ны хооронд гисэн байлоо. Бам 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 бам. Амралтын өдрөөр ажиллахгүй юм уу те? Би тэрний ажиллана гэж хараадсан санагдав. Хөөе гейм 2 эхэлсэн биш тийм ордно. Nice. Нэг аккаунта зарах уу гэнэ. Би бол аккаунта зарыг гэж яриад байгаа шүү дээ. Нэг аккаунтыг хөдөлж явах юм байл аваарэ хүмүүсээ. I should have seen that one coming. Шууд 4 сая дав guys. Actually. Гэдэл ярьсан байгаа. Өчигдрөөс ч яриад байгаа. Ямар ментор ашиглаж байгааг нэ. Asus-ийн MG 248 QE гэдэг завыг ашиглаж байгаа. Really good guys. Нилээ өнөр нэг нэ. Яг тооцвол 5 6 саяч бараг 6 мургаач бараг хөрөх байх уу. MR 7500 таага. 8k орлоо зарчмаар байна. 8k орлоод 4.4 саятай л зарчмаар. За Virtus Pro драфтаа нээсэн. За Phoenix-ээр драфтаа нээж байгаа. За Phoenix ялагдчихаа шууд Phoenix-ээр драфтаа нээж байгаа шүү. Ер нь бол. За LGD-гийн эхний драфт тоодох орж ирнэ. 10 seconds remain. 5 seconds. Car? Yep. Аккаунта зараад машин авлаа guys. Тийм амар наац тий. Тэгтээ яг угаасаа гэж үнц нь хурж байгаа юм чинь. За PSG LGD-ийн за Packard драфт аа нэг би баг гадралж ирсэн юм даа. Би за хэлсэн бол кул харагдахгүй те. За PSG LGD ингээд пак гарсан юм чинь пак нэгээрээ дарах бах гэд ярьсан бол заах бах. Whatever. We cool guys. VG 248Q гэсэн. Yep. MG. VG биш. MG шүү. 5 seconds. Гадаадуудад зарахгүй юу дөө гэн. Харин тийм ээ. Гадаадууд $2000 бол барыг авах бах те. $2,000.
За VIP-ийн ойр дотроос дуудахгүй орж ирэх гэж байна. За Mars орж ирсэн. За Troll Warlord дэлж идэгээс шууд дахиад арж байгаа. За Mars өдөөс Troll matchup дахиад нэг үзэх нэ. Гадаад хүмүүс зарах гэж чадвал би тэр scam хийхгүй юм. Зарвал тэгэл зарна. За VIP-ийн 3 дахь бан Абадон байсан бол 4 дахь бан туудахгүй орж ирэх чинь. Хэдэн жилийн хөдөлмөр 5 би 15 оноос хойш шинэ аккаунтаар тоглож байгаа хаа. 16 ч юм 15 6 2 ял нэгсэн ш. TI-ийн цэнхрээс хойш бүх юу байгаа. Battle Pass-д байгаа. Тэлжидийн 4 дахь траас туудахгүй орж ирнэ. 10 seconds remain. 5 seconds remain. It is radiant. Цэнхэр 17 байлаа. 17-оос хойш тоглосон юм батна. First match л харч ил та энэ чэнэс бодож мод зовж яхаар 16 оны 5 сарын 12-нд гинэ. Хэрэг 5 жил болж байгаа юм байна. Одоо 5 сарын 12-нд 5 жил болсон болно гэсэн үг. Тэмэр нь болонгод 7400 The Dead Prophet орж ирсэн PSG-лүүдээс. За Virtus Pro. Мирана. Үе уянга. Юу байна ахын хөрхөн дүмнэ. Ха? Хахан ард амар завгүй л байгаа нь. Нөө дотор GP-г ажигдаас яг тэгж бодоол явж байна. 10 seconds. 5 seconds. За LGD-ийн 4 дахь драфт удахгүй орж ирж байгаа. LGD баян бахта 4-5 ивент итгэжтэй амар ах уу. Одоо Paris Saint-Germain-тай хамтарч ингэдэг чинь л амар гэсэн үг шүү дээ. Энэ аккаунтыг нэг үнэлээд өгөөч гин. Ой, окей, би амар гой санаа л. Дараа бол хийзээ. Дараа бол. I'm gonna do a fucking content. За LGD-ийн 4 дахь драфт task орж ирлээ. За Virtus Pro-гийн 4 дахь драфт удахгүй орж ирнэ. Seconds remain. 5 seconds remain. Парам пам. Пам парам пам. За task ч айгуу сайн байгаа даа. За DP mid ээж болно тэгэхээр спортос тоглоод байгаа хүмүүс. За nothing to say баг бака тоглох байхаа да. DP 3 дээр ч юм уу. За VP сарны одоо Great King орж ирлээ. За Nightfall-ing Батар байгаа. VP last pick таавал 5k. All right ялтрай. Seconds. 5 seconds. Dives ban.
За Viper бандагц versus Bros. За олон passive-тэй учраас Viper бандаад нөө Wraith-ийн Mars гэхэд за Nature's Prophet бандагцсан. За PSG-лээс болгонд Invoker бан орж ирж чинь Templar аваад нэг саваа хичээсэ те GPK. За Ori бол Ori Templar аваад тоглоход бол үнэхээр сэтгэл сэргмээр л тоглож илээ. Цагаан гараа гаргаж стрим гэдэг баг чинь хоолойч юмсаас өөрөө өөр царайтай гэж боддог байсан шүү. За угаасаа л хүний царайг хоолоогоор нь таана гэдэг хэцээс те. Апед ор GPK. Апед надад жоохон overrate санагдаад байдаг шүү дээ. Оо, Templar бандчих юм аа. Come on man. Яг TG-гээрээ TG бандчлаа. Конка орж ирж байна. Апед л надад айгаа overrate санагдаад байгаа шүү дээ. Апедээс өр зөндөө олон гоё мэдлэнэр байх боломжтой EG-д ер нь л 10 seconds remain. Төмөр замлаандаа цоолж исэн санжинууд дэлгүү ярис 97 таа. Тэгжсэн бах өө дөөхтэй ландгаар ялдгүй шүү дээ. Цаадтай тэнцэн оруулахтай игээсээ ялт шүү дээ. Undying орж ирсэн. За position 5 Undying юу болоод байна? За pack offlane. За DP mid болж байгаа юм байна. За why Undying? За Undying айгу гоё драфт болчлоо дөө Phoenix Mars 2-ын өдөөс. Undying муу пикгүй юу гинэ. Undying амар сайн пик болчлоо. Одоо VP-ийн баатруудыг харлаа 1 2 3 4 strength баатар шүү дээ. 4 strength Enchantress чинь int гэж явдаг байхаа тий. Тикийн аягүй импакттай гэсэн strength баатруудын өдөөс цусын хаахаар доошлуулад. За тэгээд юутай Nightfall юунуудаа гаргачих юм бол Skeleton-уудаа гаргачих юм бол тэр дунд Soul Rip амар чангаар гэсэн. Энэ last pick Undying айгу гоё драфт болчлоо гэж хараад миний бодлоор. Okay, go to toilet real fast, guys. Give 1 sec. Prepare for battle. You're a trusty mate. Straight to the bottom with you. Greetings, greetings. Okay, should pass. When you least expect it. But will it follow the same thread? За багийн тоглолт эхэлсэн. За nothing to say. Пак тоглох юм бүсэл болов. DP тоглож байгаа. Fate би offlane дээр пак. So what if I таваараа high ground гэсэл орхон дээ. take a knee, peasant? Where's this bro? You're a trusty mate. You're a trusty mate. Trusty mage. The dusk is always gotta keep limber. Парам пам. За LGD-ийн айлынхаа triangle-аар гарч ирээд за 3 бот ил авчиг гэж байгаа юм байна ерөөсөө.
За Fate BM бол nothing to say-нэр доороо байгаа. Жаатор жирээ 4 рүү навчих юм шүү гэсэн чинь. Замаа оролтыг л хийхгүй мэн Fate BM. Тандэр Predator ялаг бай. Сая юм Secret 2-0 бас хичээл залгачлаа 2-0. Хандын хагадаар нэг хэл юм боллоо доо. My thanks will come later when you least expect it. За голын л нэг үзмэр санагдчих. За nothing to say. Nothing to say шинэ хэсэг support тоглоод гэсэн санагдаад байх юм те. Ямар баг хэлээд LGD лүү. Хятад нэг багт position 5 дээр л тоглоод байсан санагдаад байх юм. Тэгж жаад Corlo дэвшчүүд янз нь. Би буруу санаад нь доо. За why deadly lander бол ч жинхэнэ босс байх нь ойлгомжтой. Тэгэхдээ л би юм бүр TP-дж байгаа. За энэ DK ямар ч ан орж байгааг хараач юмсаа. 440 HP-тэй болтолно. 3 DK дэлэл 440 HP-тэй. Тоглох боломжгүй л энэ учраас save-д бол ингээд хойно катлаад аваад ирж байгааг анзарч байгаа. За амэ цаана адилхан юм ийсэн. За Nightfall. Хоёр лэлт болоод ирсэн. You don't have the sand. GPK. За Virtus Pro нэг ялагдаад lower bracket руу унах уу? За нэг л LGD. LGD-г ялаад. За game 3 гарах нь үгүй төлөө үзье та. Лэлийн лэн лайг үлцэн Virtus Pro. За голын лэн Конка. Бага зэрэглүүлэхэд явж гинэ үү да. Харин зэрсэн. GPK. Нэлээ хэцүү лэндж байгаа ингээд сайфан дараад хараслаа байвал. GPK сентри авчираад рүүнд яварлаад авч байгаа. Өөрт нь орох. За өөртөө авч байгаа юм байна. 113 гол. За мидленерүүд ерөнхийдөө вард наанагыг мэдчихвэл өөрөө сентрийг аваад энэ аялд вардалчвал өөртөө ч ихсэн ашигтай. За бат жаргал очирхүү хоёр лайктарс нэрлээ хамгийн сүлд. Лайктар жамжиг хүмүүс л лайк дарчи. Лайк дарчи. За GPK. Хилээд тэгтэг. Ой. Танайд гипэн цааны найд болж байгаа. Unfortunate. Дор аркаар гарсан. GPK ирүүн л бол дайрах нь ойлгомжтой байх гэж бодож байна. За аюултай л да юуны өдөөс. Таскийн өдөөс тактийн дараад нийлээ сайфандад болчихвол. Нэг унах бах. За DM троллины өдөөс булварк одоо юм болоор аваагүй гарах чинь тус сонирхолтой. За левел 4 дээр авах баха. За зөхөд хор нэрийг чараад бол булварк хасаад дэмж нэг айгу блоклоод боломжтой. Take a knee, peasant.
My thanks will come later, when you least expect it. За Nightfall face shift-ийн дараалчих гал үзээд байгаа. За FPN-д бол ийм хөө жижиг фейк нь болохгүй. Шинэко цаана баригдсан. За GPK. За ботлоо зинглээд авч байгаа маань гэртээ харж ирээд. Зинглээ хойд тоглож байгаа гол Улаанбаатар байгааг мэдчихэж байгаа учраас Аркан үнэтэй Nexus-ийн дарагдсан. За бүр катапультайгаа өшөд ороод ирлээ. GPK ерөөсөө өгч чадахгүй шарт миссэн. Nothing to say Аркан үнэ спелдүүлсэн байгаа. Nothing to say эвгүйцэн байж болохгүй. Төмстөө заагаад ороод ирсэн. GPK болцсон. За Nightfall бүр голд бууж ирж байгаа юм байна. Nothing to say дээрсэн Nexus-ийн том гобосж ирэн таараа дамжуултаа Nothing to say-г мгаж чадна гэрэлтэй Nothing to say ботлараад гүйцэн Nexus-ийн нүд гобосж орж ирэх учраас 50 цэстэй. Гиндагаад гарлаа. За цаана GPK шийгүүтэй хүч үзээд байгаа болчлоо. За цаана дэдлийн дабл damage нэг очоод авчих юм байсан юм да. За таймингууд нь гоё л таарчлаа да. Нэл. Тэр багууд бол ингээд нилээ тэнцүүх үзээд байгаа. Ерөөсөл. Тэр Амиг батарик прешертэй давж байна. За Амиг бол шууд доошоо буучлаа. Доор богод доотлын таарыг авна гэнэ. Зөвхөн доор зөхөд эхлээл ингээд дөрөөр нь нилээ зөхөд эхлээл. Фэтгэн бол яаж ч чадахгүй. Шууд Radiance Rush хийж байгаа Nightfall. Double Fist-ийг бол аваагүй маань энэ тоглолт ингээд. За GPK дараагийн айтем Facebook сонголтыг хийж байгаа маань. Ай. Task is missing. GPK таарч. GPK ч баг амьдралгүй ахаа та таг тимтэй. За нүн сүнснүүд зөвхөнгөө таг тимийн бонус давхар ороод нуу да те. Coil мисэлсэн Phoenix дээр. За сейф типэдсэн. Сейв онцож байгаа юм биш үү? Ай. The projectile speed нэрээ хурдан. Цэглэлтэй баатар байсан басаа унгааж энэ да. За яг сүлжийн цэглэлт нисээд ирж яхад нь бол гарч чадлаа Fate Pian. За 6 левелтэй Fate Pian яваад. За голын лэн дээр кил хийгээд амжилт GPK. Nightfall-тай нийлж хийсэн юм болов. За Nightfall бүр дээр байгаа Phoenix-тэй нийлүүлсэн юм байна л да. За Nightfall энэ 2 CS. Санагцаад авчих юм. За Fate Pian-ы үед бол стажгүй фармтай байгаа. Network chart-ы 5-т. Томс нэг хөхгүй байгаа болохоор network нэг өндөр гарч ирж байгаа шиг байна. Coil дуурсан дээр за save анх нэ. Clear за 2-1.
Nothing to say. За Nightfall drone дээр даралцаа drone аваад гүйчихэж байгаа юм байна. Task-ын дээр тэр хоолоо байгаа. GPK haze drone болоод авсан. Nothing to say л дээрх боломжтой тоор байна. Both Nothing to say гонсон. Ямар амар хилдэж байна. Nothing to say болон чи. За арена бас болох боломжтой. Арена босгосон. Шику гонлоо. Өндөг давгүй. Ребюк гоёцсон. Бэт он таах гэдэг койл байхгүй. Nothing to say унтлаа. Койл байсан бас олноор нь койл тоосон байлаа да. Даанчдууд дээр сейвийг унгаачихсан байсан. Я. Tidebringer GPK-гээс Шикуг нэг боломжтой. Рошон намайг аваач гэл. Рошон та намайг аваач гэл урдаас нэг гүйсэн чинь нойноос нь DM Spirit шүтэд гэлэг дуусгасан амжилттай. За Nightfall-ын Radiance тохгүй. Туудахгүй жоох нэлээд удаа даа. 14, 15, хурдандаа 15 дээр. Удаандаа 16 мурга авцаа босгоо. За Mars Phoenix combo-тай баг шүү дээ Virtus Pro-гийн хувьд. За Mars Phoenix-ийг 1-2-өөр дарсан санагдаад байна те. За GPK Vessel фармсч яах юм. За DP-гөөс зүгээр гэж үзсэн юм болов. GPK. Тоноо yes. За нэлээд дажгүй хурдан юусэтрийг босгочихж байгаа. За ингэснээр саяных шиг. За Кункагийн комбонд бол нэгдэд байхгүй бах. За тэгэхээр сайн тоглолтог Кунканууд бол яачдаг штэ. X Markle зад хоёр комбого фейклингүүтлээ юурыг юулдэнгүүд доор нь таримтлаад ботлоод барьцдаг. Тэгэл mind game юм л та Nothing to say тэгээ тийм амархан юм дөрөөрийг юулдэд бол байхгүй бах. За Fabian 8 levelтэй. Дараагийн item сонголт Blink Dagger. За Blink босоод ердөө 100 gold. За Fabian өдөө 9 levelтэй байгаа. Guys, Facebook дээр хэдэн үзэж байна? Надаа үзэгч нь гаццаа харагдаад байгаа юм. 554 юм байна те. За лайк 20 лайк дээр 700 лайк толж байгаа юм шүү хүмүүсээ. Press the likes. За GPK Vessel тун удахгүй босч байгаа. За Vessel PKB гэж тоглох байх та. Major main stage гэдэг айгу цөөхөн үзчих шүү дээ. GPK файлтсан анчаад дөрүүлээ ирээд унгаачихж байгаа. За exorcism бүр дарж унгааж байгаа. Exorcism дарах шаардлага байсан уу? T5 төрнө гэж тооцоолсон юм болов уу? Тийм ихний хайд мөр шууд Blink Dagger-ыг авч байгаа. За арена аягүй чухал та энэ тоглолтын дээр. Өндөглөнгүүд нь өндгөө хамгаалаад арена зочиж байгаа ерөөсөн. За Battlefield босцсон байдаг. За Radiance босч гинөө. За Radiance босч байгаа маань 14 минутээр маш хурдан тайминг, ер нь бол маш хурдан тайминг. Nothing to say.
X-Mark-лууч өөрийгөө юу ч нүгөө яарцгаая. За Бэкинг юудэд бүсээс иргээрээ. Стан орж ирнэ. Шинку, Snowball байгаа. Арина гоё. Snowball гарч ирнэ. Synchronization байгаа шүү дээ. Nothing to say хилцэх хിവэр өндөг тогтдог хүмүүс байна уу? Өндөг тогтож чадахгүй. Өндөглөө ямар удаан мөлөгч юм нөө. Өндөг тогтдог хүн байдгүй. Сайн чад question mark. Батлранс байгаа. Батлранс дарагдсан. Зэв мөргсөн. Буцалгана. За нөгөө талд Nothing to say гараад ичж байгаа. Double kill for Nightfall. За ямар гэж чад сая Nothing to say дээр хэрглэж байна. Алаа яванда гэж байгаа юм шиг л чад бол орж ирлээ. Сая тэгтээ LGD-ийн юу тэгээд амар удаашруулчих. Тавуулаа зүр нэг левел 1-тэй өнцөг зохих гэж мүлхдэг наац бай. Өндөг чинь юу хасдаггүй штэ болно. Move speed. Rate King үлээ яг унаа таарсан юм аа тийш штэ. Тийм. Бүх юм л гоё таарчтэй те. Яа. Rate King-ийг яг үндэ алаагүй хайцсан байсан бол бөөнөр өндөг очиж нэг шанаадаа л болчихно ерөөсөө. За Nightfall Games-ын сайтай байлаа. Smoke-лад ирэхт нь мэдээ тоошлж байгаа. За нэсгээр LGD-ийн шууд Рошанд өгсөн. За Nightfall-ийн хувьд бол Troll-ээс тоглож байгаа учраас техник айтмын шүү 50 салбарт авч байгаа. Сайн төссөн байгаа. За одоо Wesel-тэй Nothing to say. Юусаа ашиглах юм бол. За Wesel-төлчих юм бол айгүй. За сейф ихний гайд нь шууд юус эвтрийг авч байгаа. За Phoenix ч гоё отор шүү дээ. Phoenix-ийн тоглолтод аягүй гоё 50 баатар те. Тэгээл зүр байж агаад. За балрах гэдэг ингүүд наарас гээд арчаал. Нэг л хөндгөрөө нэг шийт тэгэл. White Woods гэдэг хүн хитэг нөө тодорцсон юм бэ юу. Хамаг юм дуусаад шал өөр юм болоод рошоо унаад 4-5 юм өөр юм болсон дээр буцалгаад байгаарай хаахаа гэх. Хин нэгэн энэ залууг шоолоод тооч гэсэ. Бараг 2 цаг хоцорсон явж байна стримээс. Түүнийг шоол. Гэсэн чинь шоол түүнээсээ. Окей. Nightfall. Санж BKB гэсэн. Nightfall сонголт хийж байгаа юм байна. Хаалбар тавж ирэхгүйгээр. За Nightfall эдгээр чартын нэгт ороод ирсэн байгаа. Фронтс дэлгэл лайцсан таагаад байгаа юм. За GPK-ийн дараагийн айтем сонголт Агним Септер.
За тэр хейстрэн гарсан. За Fed би 12 лэлтэй шууд shift-д тулгаж байгаа ихний хатны мэдлэг тагнаа авсан учраас гол болж байгаа Лашинко Snowball critical chance өгөхгүй юм байна. Nightfall killing spree. За high ground дээр ч гэсүүд ороод ирэхгүй баха те. Жохон фармд Dota-ээр тавар мавраа түүх гэж үзэх баг. За GPK өөрийгөө X-Mark TP-дэд дээдлийн вэвгээс гаргачаа төрөд ирэх боломжтой. За Nightfall ч дээр буучж байгаа юм байна. TP босоод 300 гол. За нагэр багийн тоглолт гоё тоглолт гарч ийн Сталан болж ийн гэсэн чинь. Энэ тоглолт ч хөөтөр гуниг болж ийн да. За ихтэй тусаас өмнө нэг smoke хийсэн дээр авах гэж X-эн дуусчихж байгаа юм байна. Замсаж BKB босчихсон байгаа. Өндөг 2 левелтэй болсон. За 8 цохиулж иж унна өндөгний үед. Why? LGD ороод ирсэн GPK л шууд. Шарт маш гоё. Өндөг хойноос өндөгний ста олон бадраа ондхон дээ. За яг энэ өндөг арена комбо айгүй хүчтэй байгаад байдаг. Тэрнийд ганцхан нотник төсөөг онсон. Нэгийг тигэр солилцоо Fedbank coil 2 дээр BKB байгаа. Өшөө coil back хийсэн. Nightfall GPK buyback. Nightfall BKB байхгүй баланс байгаа. Буцалгаад аваад ирсэн stand байна уу? Балансаа дараа чадахгүй унчиж байгаа юм байна. Ой buyback GPK-гээс. За Y chance TP-д гараа явсан kill ярьсан 15. My thanks will come later when you least expect it. Perfect bien. За дидэр нь болоод авсан байгаа. За by the way нэрээ item сонирхож байгаа гоё баатра гангалмаар байгаа хүмүүс байл. Бэлгүүн трейдер гэдэг pages баатруудаа гангалаарай. Guys. Nightfall. Nothing to say BKB толцсон юм байна ямар тач. За нэг Redking гэдэг бат чи барах нь уу? Nightfall-ын дараагийн сон. Бэлгүүн юу гэсэн бэ линк? Бэлгүүн трейдер гэдэг Facebook дээр search хийвэл гараад байна. За Nightfall 18 level хүрсэн. Нэрээс 11 цагаас хойш машин трийг явахгүй байгаа те. Nightfall-оор буугаад ирсэн. Арина 3 батар онцсон байгаа. Өндөг канаас вэ? Өндөг хойноос гоё өндөг нь удаад өндөг зодож чадсан. Өндөг зодсон. Баатлаасаа шууд өндөг нь галаа. Nightfall BKB дараа дээр бадгалсан хийвэр GPK дараас BKB дараа асаагаад ордог ирсэн. Аамэ унтлаа.
Нотын төсөйг үнэхээр зургах боломжтой. Nightfall ханаас шарт тойроод гүйж ирнэ. Стана шидэхгүй болов. Стана шидсэн. Стана амжилттай X-Mark конструктэд таамтад цогцолсон. Глобалтаад оруулаад ирж байгаа юм байна. Гарч байгаа юм болов гэсэн тайпинг Roy Butler дээр. Nothing to say цуснд үрсэн байгаа. Nothing to say user байгаа. Хон Fate Pian унж байгаа. YTP out. Fate Pian онохгүй юм байна. Link TP тоонтохгүй. Link TP гэсэн чинь бүр бот өрнө түүгээд явчихж байгаа юм байна. За NTS 18 левелтэй. Дараагийн айтем сонголт Shiva's Guard. Nightfall. Юутай давсан. Шарта давсан. Хаачтай давсан Nightfall TP байх юм болоо TP байхгүй маань. Юутай зодхосоор аргагүй ч юм уу да Nightfall Incarnation байгаа. Өндөр гарна киногуудаас Coil дөрөв баатар дээр. Arena өндөг байсангууд анч. Save. Давидад гарсан. Nightfall Сахар Incarnation төрсөн байсан гэдээ онцож байгаа. За ерөөсөө энэ нэг алдаанаас болоод лээлж идэх юм баларчаад байна. Өмнөх геймдээс ингэсэн шүү дээ илүү болцсон байж байгаа. Яг ингээд унтаа өглүүдийг ингээд хийчдэг. За Nightfall хийчээд ганцаараа юу ч хийж явж исэн багийнхан дээр хойно явж хахад. Ай. Well, I tried. Ай. Virtus Pro. That was a joke, guys, by the way. Virtus Pro-гийн гарны тав байгаа шүү. Гарны тав жоох одоо 2 баг гэж байхгүй болсон баха те. Хуучин MVP-ийг бүр тараагаад PSG LGD Рошан 2 Рошан дараалаад авчихсан. Шэрц 12-11 болсон. Цааны үлдэл авсан байгаа Фэтиан Жад гоё. За буцалгаад бол хамгааж байгаа юм байна. За VP. Дөрөвөөс мөхөд гарсан Nightfall голд байгаа. Radiant's bottom tower is under attack. Сэвид бол энэ Баатар халгаад сандаа идэж байгаа. Та ихдээ эдэн секундын дилейтэй байгаа юм байна ёо. Чат нь бүр 10-20 секундын. За баг мен худалчд баг метийн дараа орж ирдэг нэс. За тэр 3 айтем унаад эхэлсэн байгаа. Headband GPK. За headband-а хин дэх юм бол гэж баригдчихж байгаа юм шүү. Баштай PKB байхгүй GPK өмлөө. PKB дараа л унлаа да. Тактиктэй маш өндөр damage хийж байна. Oh my god, PKB-ийн PKB дараад гисэн. Утмаар body block хийж орох боломжтой. Water punch тоглох юм байна. TP байхгүй. Сайхан ганцлж гисэн шүү дээ. Яй.
Nightfall унлаа. За Virtus Pro. Lower bracket унах гэдэг юм шүү дээ баг. Nothing to say. За ихсэд усасан. Харагдахгүй юм сайн. Сонго. За Viking buyback байхгүй айтмаа удлаад авцсан. Ай. Тэр 50 секунд нь бол нэг ракс хангалттай авчих байх гэж бодож байна. X тус хаавсан болоогүй 2 минут. За DM-ийн хувьд бол тийм чичээд буугаад ирж байгаа. Range tracking down гүндээ наагаад авсан. X байгаа. Нэг унгад бол зүгээр. BKB дараад гүйчлээ. PSG LGD. Гэтэ миний харж байгаагаар энэ хоёр баг secret юу эдрийн төвшин талаараа байхгүй байх шиг санагдаад байна. Цаандар Predator эдрийн төвшин. Заамэ Paladin Sword болоод авсан. Lifestyle гоё. За Exogo уншдал авклан л хэндээ ингээд таваараа сайхан хөтөлцөд. Төвч байгаа хүмүүс нь лайктар дамжиг хүмүүс лайка дараарай. Дашка даваа 2 сүлд лайктар баярлалаа хүмүүс. Тэгээд одоо 30 хүн лайк тарчвал 800 лайк. Let's go. Road to 900 likes. За X ерөөсөө 40 секундын дараа дуусч байгаа. За Abyssal босгоод борог дайрах юм болов. За Virtus Pro нэг арена өндөр комбо ерөөс ажиллах байлаа ирлээ. Стоссон. За хай өсөх нүг юу арцгаа илүү байгаа. 14к нэтворкийн даваатай. X-о дараад ороход ливгүүдүүлэндээ. За Nightfall дахиагаа алдсан юм байна те EC-дээ дахиагаа. За Fabian. Хагны фармлж байгаа. Илэр 13. За Nightfall-ын дахиад сэрээд ямартаж Abyssal босгоцсон юм байна. За X-о дуурайгаад гараад ирсэндээ BKB дарж амжчихнуу DM, Abyssal давсан DM, BKB дар наам ойлгомжтой DM-ийг шууд балбал унгаач байгаа юм байна. Бамбал нэлээд удаан балбаж байна. За баг бүтэн BKB дөрөвшний дөрөв бамбал балбсан байгаа. Цаана юу болж байгаа Lexus хийсэн. Аркан үндэд дарагдсан, үндэд дуурсан. За нотын үндэд төх шаардлага байна уу? За троллтойгоо дийлдэхэд маш амархан унгаачлаа. Nightfall бас трансфер тролл хэрчүүлж байна. BKB дамжуулгүй. Амжилттай. За Nightfall BKB нэр панчдуулаад үлдлээ дээ. За шууд Tron гэж байна. За Nightfall-ийн хувьд бол buyback байгаа. За жоохон buy-д оруулж байгаад нэг бол буцаа гарчиж болно. За тэгээд үндэг арена юм байхгүй учраас баг дайрах баха да.
Хоёр талыгаар аксыг алдчихлаа. Nothing to say. Доор буугаад ирсэн. Крис Ормкулон талент авсан юм Nothing to say хэвэл та Shivas card мөр босчихж байгаа юм шүү дээ. Мега гарахад нэг лайн л үлдлээ. За хамгийн дараагийн сонголт MKB. За MKB барыг шаардлагатай ч байсан юм дөө. Evasion-д тоглож ирж байгаа байгаа. За Redis-д Evasion л болж ирж байгаа шүү дээ. Кункай 2К тоглогчий. What the fuck, he's a pro player, man. Don't talk to my dude like that. Болоркийг зөгтгөө шүү. Энэ болоркийг айгүй OP item. Item гэнэ skill. За Fate Beyond-ыг нь бодлоод авчихсан байгаа. За үзэлцгэндээ Coil 3 дээр Agni-тэй Coil маш гоё Coil арина бас өндөг ханаас өндөг Coil-оос Nothing to say Silence-д шууд тэнэглүү дайрсан Battlefield гол дуурайд байгаа Nightfall Incarnation байгаа BKB-г Incarnation сэрээ дарах юм байна. GPK юмтаа DM үзэлцдэг. За өндөг дарангууд нь ингээд давар очиж өгчих юм байна. Оо DM цаана 2 buyback VP-гээс За ингээд CIS Орсын багууд ерөнхийдөө жижиг айгүй хурдан зарлалтай. За саний нэг алтаад ерөнхийдөө яаж чадахгүй гэдгээ ухаарч уу да. За ингээд PSG LGD баг Virtus Pro баг-ыг 2-0-оор бут нэрэглээд дээрсэн. Уул нь айгүй тэнцвэртэй байгаад байгаа юм шиг санагдаадсан. Барсангу За лайк шир дарсан бүх хүмүүст thanks баяр. 823 reactionsтай. 900 лайклог гүрээвлэхгүй хийхэд л юм. Тэгтээ та өөрсдөө л. За өнөөдрийн стримийн үрээд өндөрлж байна. За би бүр яг ядарч унлаа. Яг салж унлаа. Тэгээд маргаашийн тоглолтууд өглөөний 9 10 цагийн тоглолтыг баг алгасах байхаа. Алгасах нь уу яах нь. За тэгээд тэгэнгүүтлээ 12 цагаас Thunder Team Master-ийн тоглолт байгаа. А биш штэ. Liquid Witch-ийн тоглолтыг үзмээр байна уу guys? Liquid Witch-ийн тоглолтыг ч яалтаа үзсэн дээ. Гэхдээ сүүлчийн тоглолт юм байна л да. Аль нэг багийнх нь хувьд. Окей, чат delete болохоор айгүй ийцэн. Би та хэдийн юуг үзэх гэж хариултыг чи унших гэж 20-30 секунд түлээж ирсэн чинь. За маргааш тэгвэл 4-4 цагийн тоглолтыг 7 цагийн тоглолттой тайлбарлчих уу. За тэгвэл үзсэн бүх хүмүүст баярлалаа guys. Тэгээд donation явуулж урамшуулсан лайкаараа бөмбөгцсөн бүх хүмүүс бүгдэнд thanks guys. Тэгээд маргааш стримээр уулзцгаая. Бүгдээрээ гоё хоолоо идээд. За одоо хоол идэх жоох оройтчихсан үгүй. Би ч тэгтээ үдэл хоол идчихсэн дөө гэдэг. За тэгээд зүв байгаарэ guys. Капа. За bye guys. Сайхан амтч амраад өглөө гоё сэргэг сэрэх болтгой гэж юу.